За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Сайхан хаварццгааж байна уу? За ингээд захим сүлжээгээр холбогдоод номынхон одоо тайлбарыг хөтлөг болсон байх баяртай байна. Та бүхэндээ сайн сайхныг хүсээд ингээд номынхон тайлбарыг эхлэе. За номын тайлбар эхлэхээс өмнө бол ихэн дээр нь итгэлээ унших хэвээр, итгэлийнхаа хурангуугаар уншия. Тэгээд энэ номтой хүмүүс бол номын 63 дугаар хуудсанд итгэлээ хурангуй байх. Тэгээ энийг бүгдөө хамтдаа уншаад тэгээд номоо эхэлнэ. За ном эхлэх юм бол энэ угаасаа ном бүхнийхэн дээр бол заавал итгэлээ уншдаг. Ном 3 мөрөнд хаврал одуулаад тэгээд ном буйныхаа ажлыг эхэлдэг юм одоо ёстой. За 63 дугаар хуудас. Бурхан ном ховрын жолгон бати бүртэлби мэритэгэмон миний оглу тэрбутэн улсан бойна мага дамдны дозод гэгэрэг болтоган бурхан ном ховрын жолгон бати бүртэлби мэритэгэмон миний оглу тэрбутэн улсан бойна мага дамдны дозод гэгэрэг болтоган бурхан ном ховрын жолгон бати бүртэлби мэритэгэмон миний оглу тэрбутэн улсан бойна мага дамдны дозод гэгэрэг болтоган хамаг эмтэн амгалан хийгээд амгалангийн шалтгаан луга төгөлдрөө болтогоо хамаг эмтэн зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас хавцага болтогоо хамаг эмтэн зовлон үгүй амгалан луга үлэ хавцага болтогоо хамаг эмтэн холлоор уурлаа дачагаа сангэрдэг оршого болтогоо хамаг эмтэн амгалан хийгээд амгалангийн шалтгаан луга төгөлдрөө болтогоо хамаг эмтэн зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас хавцага болтогоо хамаг эмтэн зовлон үгүй амгалан луга үлэ хавцага болтогоо хамаг эмтэн холлоор уурлаа дачагаа сангэр эгэж оршого болтогоо хамаг эмтэн амгалан хийгээд амгалангийн шалтгаан луга төгөлдрөө болтогоо хамаг эмтэн зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас хавцага болтогоо хамаг эмтэн зовлон үгүй амгалан луга үлэ хавцага болтогоо хамаг эмтэн холлоор уурлаа дачагаа сангэр эгэж оршого болтогоо газар дэлхий хүсэр сүрсэн зэзэгзэрэг сөмбөр ол дөрвөн тэвэг наран сарар чэмэн сор бэлэг дөмрөхний орон царин өргөснө асара ариун орныг амаг эмтэн элэг болтогоо гома сарван датаганда ядан гуру арна мандала амнэрян даями. За тэгээд номоо эхлэе да. За саяны хөл итгэлийн хурангуй. Энэ итгэлийн талаар бол хойно дэлгэрэнгүй тайлбарлах учраас номын тайлбар дотор гарчихна да. Товчхон хэлбэл эхэндээ 3 эрдэндээ аврал одуулж байгаа. За нөгөө талаар бол өөрийнхөө сэтгэлийг одоо засаж энэ номыг зөв сэтгэлийн үүднээс хамаг амтныг бусын тулд өөрийн гэгэрлийн утгыг олохын тухайд бол энэ номын үлийг хийя гэсэн одоо сэтгэлээ юм засаж байгаа. Сэтгэлийн
бас засвар гэж ойлгож болно. За ингээд номоо эхлэе. Тэгээд ер нь удирдгал дөрвөн их хөтөлбөр гэдэг одоо ном байдаг. Энэ бол Бурхан багшаас авахуулаад багштай эзнэрийн айлдсан одоо ийм дөрвөн номыг хэлээд байгаа. Энэ дээр байж байгаа. Тэгээд энэ удирдгал дөрвөн их хөтөлбөр гэдэг. Энэ дөрвөн нь одоо ямар дөрвөн ном байна вэ гэхээр итгэлийн бяцлаглалын хөтөлбөр, базар садын бяцлаглалын хөтөлбөр, мандлын бяцлаглалын хөтөлбөр, тэгээд багшийн эгөөзрийн бяцлаглалын хөтөлбөр гэдэг ийм дөрвөн одоо ном байгаа юм. Удирдгал гэдэг маань бол урдж юун төрөм хамгийн түрүүн одоо үзэл судлах ёстой ийм чухал ном сургаалыг хэлж байгаа. За тэгээд энэ дөрвийг бол одоо юун төрөнд үзэл судлаад бяцлаглалыг хийгээд ингээ хийчихэд тэгээд ном эрдэм үзэх, ажил амьдралаа залгуулахад бол хүнд тэр нэг саад болдог хүний амьдралд хамгийн их одоо саад болдог зүйл юу гэхээр төрлөөс төрөл дамжаад хураачихсан хилэнц нүглэгээ чинь ном эрдэм үзэх саад болоод байдаг. Амьдрал ч гэсэн одоо зовлон бэрхшээл түүнээс үүдэж гардаг. Тэгэхээр тэрнийг арилгах. Нөгөө нэг одоо түүнийг арилгаад тэгээ сайн тал нь юу гэхээр буйны чуулганы хураадаг. Буйны чуулган гэдэг бол одоо нүгэл хилэн цариусаад ирэхээр буйны чуулганы хураадаг юм. За ингээд энэ нүглийг ариусгаа буйны чуулганы хураагаад ирэх юм бол оюун ухаан сарвал болно. Эрдэм ном үзэхэд одоо урдан төрөм ойлгодог болно. За ажил амьдралаа залгуулсан ч гэсэн одоо арай нэг өгөөчтэй ийм байдаг учраас энийг эхлээд бол хийчихээ. Тэгээд энийгээ хийцнийхаа үндсэн дээр номооч үз одоо сайн үйл номынхаа үлгийг ч гэсэн хийгээд үзээ. Тэгвэл маш их чухал анстай шүү гэдэг. Тэгээ энэ дөрвөн номыг бол одоо айлдсан байдаг. Тэгээд энэний тайлбарыг одоо хүргэх ийм зорилготой. За тэгээд түүнээсээ эхлээд бол за энэ дөрвийн талаар нэг товчгоо бас тайлбарлал бол итгэл гэдэг маань бол одоо Бурхны шашинд орохын үүдэн итгэл гэдэг. Хамгийн түрүүнд бол итгэл гэдэг номыг уншдаг. Аврал одуулах юм манайх яадаг тийм ээ. Энэ бол Бурхан багшийн одоо сургаал номлолоор бол хүн бол өөрийнхөө аврагч наа. Хин нэгэнд найдах бишээ. Хүн өөрийгөө одоо хөгжүүлж, өөрийнхөө муу зүйлийг муу заарын шангалсж хөгжиж дэвшнэ гэж үздэг. Тэгээ өөртөө итгэлтэй байхын хамгийн одоо анхны зүйл бол итгэл гэдэг номыг уншиж, бяцлаглалыг хийж, тэгээд хүн өөрийнхөө дотоод сэтгэлийн тэр сайхан гэгээлэг чанаруудыг хөгжүүлэхэд энэ итгэл гэдэг номыг хамгийн түрүүнд хийдэг. За хоёрдугаарх ном бол тэр базар садын бяцлаглалын хөтөлбөр гэж. Итгэл үнэмшилтэй байлаа гэхэд бидний төрлөөс төрөл дамжигдсан одоо хилэнц нүгэл байна. За энэ насандаа ч гэсэн бид нэг уур уцаа атаархах ийм муу зан чанараасаа болоод өөртөө зандаа нэг саад бэрхшээл учруулаа юм. Тэгэхээр энэ муу зан чанар зан авирыг засахгүйгээр бол цаашаа явах одоо боломж. Энэ чинь эргээд биднэрт нөлөөлөд байдаг. Маш их зовлон зүдүүрийг хацардаг. Тэгэхээр энийг ариусгах хэрэгтэй. Тэгээд энэ ариусгах гол арга чарга нь тэр бяцлаглал нь юу гэхээр базар сад гэдэг одоо Бурхны үгнээс гэдэг базар садын 108 үсэг тарин гэж. За энэнийг хийдэг. Энэ бол хилэнц нүглийг ариусгах одоо гайхамшигт арга. За гуравт нь болохоор мандлын бяцлаглалын хөтөлбөр гэж. За итгэл үнэмшилтэй хилэнц нүглээ ариусгачлаа гэхэд тэр хүн гэгэрэх оюун ухаанаа хөгжүүлэхэд хамгийн чухал юм юу гэхээр бод сэтгэл гэж. Энэ хамаг амьтны нэмэр энийг ч алагчлалгүй одоо хандаг инэрдэг ийм сэтгэл. Тэгэхээр энэ сэтгэлийг төрүүлэхэд хүн буян харгалзаад байдаг. Буянтай хүнд бол амархан төрөх боломжтой. Буян дорой бол одоо төрхөн битгий түүний нэрийг ч одоо сонсоход хэцүү. Тэгэхээр тэр буяны чуулганы хурааж өөрийнхөө одоо тамир танхиг нэмэх энэ гол одоо буяны чуулганы хураах зүйл нь бол мандал өөрөөх одоо гайхамшигтай мандал байдаг. Мандлыг өргөснөөрөө маш их буяны чуулганы одоо богинохоо хугацаа хураахыг боломжтой гэдэг. Дөрөвдөх нь бол багшийн эгөөзрийн бяцлаглал. Багшийн эгөөзрийн бяцлаглал гэдэг бол одоо хамгийн чухал бяцлаглал. За энэ бол
энэ дээдийн номыг үзэж судалж байгаа хүн бол тэр багшийн эвгүүзрийн бяцлаглалыг хийжээж ном эрдмийг олох энэ оюун ухаанаа хөгжүүлэх хамгийн гол анцтай зүйл нь түүнд байна. Бидний сайн мэдих одоо багшийн эвгүүзрийн бяцлаглал гэдэг маань бол мэгзэмшүүд мэгзмийг бяцлагна гэсэн. Гэтэ мэгзмийг одоо хэрхэн яаж бяцлах вэ? Тэгээд энэ мэгзмийг бяцлагснаар ямар ач тустай гэхээр ер нь хүн гэгэрхүүд бол хамгийн гол юм ертөнцийн юмс үзэгдлийг танин мэддэг. Ялангуяа өөрийгөө таньж мэддэг. Тэгээд энэ таньж мэдэж тэр хоосон чанарын ухаан буюу юмсын одоо зөв тогтлол тэрнийг зөв ойлгох тэр ухааныг олж авах нь хамгийн чухал байна. Тэр ухааныг олж авахын тулд энэ багшийн эвгүүзрийн бяцлаглалыг хийх нь бол тэр ухааныг олж авах одоо маш хурдан төрөө оюун ухааныг сайжруулдаг. Ер нь оюуныг хөгжүүлэх юм одоо том дасгал болдог. Энэ дээр бол одоо 7 янз юм тийм бэлэг бэлгүүнийг хөгжүүлэх өргөн сэтгэдэг, агуурыг сэтгэдэг, самбата сэтгэдэг гэх мэт ийм оюуныг хөгжүүлэх зүйлүүд бол энэ багшийн эвгүүзрийн бяцлаглалыг хийгээд ирэхээр аандаа оюун ухаан нь тийм болж тэлдэг. За энэ дөрвийг одоо хийх юм бол хийчгээд цаашаа ном эрдэмээ үзэх альва юмд бол одоо саад бэрхшээл бага байна. Хийж байгаа юм болгон тийм даацтай өгөөжтэй байна л гэж үзсэн. Тэгээд удирдгал буюу анхаалж, урдчилж, юун төрөнд үзэл судлах ёстой дөрвөн ном бол энэ дөрвөө гэж. Тэгээд үүнээсээ одоо итгэлийн бяцлаглалын хөтөлбөрийг эхлээд явъя да. За нэрнээсээ эхлэв. Ер нь бол яг ингээд энэ номынхон тайлбарыг явахад хамгийн гол нь энэ номон дотор юу гарч байгаа бэ гэдэг утга учирыг ойлгоход яг номон дээр гарч байгаа үг болгоныг болж игэл ингээд сонсоод түүнийх нь утгыг ухаж авах нь илүү ойлгох завдаг. Тийм болохоор одоо яг номноос яг тоймлоод ингээд ярьж болох хэдий ч номон дээр байгаа утгыг ингээд тайлаад бол их зүгээр. Тэгэхээр би эхлээд ном дээр байгаа орчуулсан тайлбараа уншаад орчуулгыг уншаад тэгээд тэн дээр холбогдох тайлбаруудыг товчхон хийгээд яв. За нэрнээсээ эхлэндээ за хураангуй нэр нь бол итгэлийн бяцлаглалын хөтөлбөр. За дэлгэрэнгүй нэр нь болохоор аврал одуулах бяцлаглалын зэргийг номлосон их хамгаалан нирваны ордонд оруулах удс эрдмийн шат хэмээх нэртэй оршваа гэж. За нэр нь болохоор энэ дэлгэрэнгүй нэр нь бол энэ. За энэний бас зохиосон зохиогчийн талаар нэг товчхон танилцуулах гэх юм. Энэнийг зохиосон ном бол Сэрдэг номон хаан. Сэрдэг номон хаан Лувсан Сүлтэнжанз. Энэ бол дээд Монголын одоо монгол хүн. Хүмүүн бийдийн хамлан байсан. Сэрдгийг ингээд одоо ч дараагийн дүрэн тодорцсон гэж байж байгаа. 1845 онд мэндэлсэн. Эрдэм чадал их сайхан битээдсэн ийм гайхамшигтай лам. 12 бот одоо зохиол бүтээлүүд тойрвсон. Ганжуурын лүн хүртэл одоо хайрлаж ирсэн ийм лам гэж хэлдэг. Тэгээд энэ Сэрдгийг юм бол 12 бот зохиол бүтээл тойрвсны хамгийн ихэнд дээр нь одоо энэ удирдгал дөрмөх хөтөлбөр гав буюу нэгдүгээр бүтэн байна. Тэгээ энэнийг одоо бас айлцсан учир нь ч гэсэн их тийм эрүүл бэлэгтэй юм байл. Сүүлд нь номынхон сүүлийг та бүхэн хараад үзье. Ер нь бол Монголд морилоод энэ Сэцэн хам аймаг буюу одоо Сэцэн хам аймаг тэгээ үзүүлсэн гушуу нүгээр бол одоо ном айлдвар айлдаж явж байгаа. Тэгээ монголчууд олон монгол шавь нартай бол энэ монгол шавь нарын хүсэл дээр бол энэ дөрвөн номыг айлдсан. Тэгээ айлдаад одоо ном авшиг нь өөр. Тэгээд шавь нар нь бол одоо айлдсан. Бид нэр ингээд энэ айлдсан номыг өдөр тутамдаа хэрэгжүүлж байгаа бяцлал хийхэд хэрэгтэй ийм хөтөлбөрийг та бидэнд зохиож өгөөч гэсэн. Тэгээ энэний дагуугаар энэ дөрвөн номыг л зохиосон байна. Тэгээд зохиож одоо өглөгийн эзэн болсон хүмүүс нь бол Сэцэн хам аймгийн өглөгийн эзэд бол болсон гэдэг номынхаа арга дээр бол байж байгаа. За ийм зохиогч маань бол ийм юм байна. Тэгээд энэ одоо дөрвөн номыг зохиожээ. За тэгээд түрүүн энэ аврал одуулах бяцлаглалын хөтөлбөрийн нэр бол дэлгэрэнгүйгээр тийм. Тэгээ энэ ингээд нэрийг харахаар одоо аврал одуулах бяцлаглалын зэргийг номлосон. За энэ ном маань бол аврал одуулах, итгэл явуулах, итгэл одуулах гэдэг олон янзаар хэлдэг. Бүгдээр утга нь адилхан.
гурван эрдэнэс бол аврал эрэлцэж байгаа л одоо ийм зүйлийг хэлж. За энэ аврал одуулах хэрхэн яаж одуулах вэ? Одуулахдаа юу гэж бодох вэ гэдэг тэр бяцлаглалын дарааллууд, ирэмб дарааллыг ингээд гаргаж өгсөн. Ийм ном байна. За энэ номыг үзснээр яах юм гэхээр их хамглан буюу нирваны ордонд оруулдаг тийм өвдсөн түүнд ордог одоо өсөө тэр амар амгалангийн одоо ордонд орох ийм шат гişгүүр энэ ном юм шүү гэдэг санааг энэ дэр. Тэгээ их хамглан гэдэг маань юу гэж яана вэ гэхээр бидний сэтгэл одоо их амар амгалан байдалд очих тэр зүйлийг бол энэ дээр гаргаж байгаа. Нирван гэдэг бол гэгэрэл гэсэн. Тэгээд гэгэрэх энэнийг үзүү судлаа бяцлаглыг хийгээд ялангуяа номынхон нутаг учрыг ойлгоод ингээд ирэх юм бол гэгэрэх боломжтой амар амгалан олох боломжтой түүнд хүрэхий чинь одоо хамгийн анхных нь шат гişгүүр нь энэ ном юм шүү гэсэн утга санааг нийгэм дотор хэлж байна. За тэгээд ном руу гарыг. За гарчгийг гаргачих. 4-р хуудас. За яг номынхон одоо товч агуулгыг ингээд танилцуулахын тулд гарчгийн номын гарчгийг хараад энэ дотроос ингээд таймлаар хэлж. За ном маань үндсэндээ бол 4 бүлэгтэй. Энэ итгэлийн бяцлаглалын хөтөлбөр. За тэгээд удирдгал төгсгөлийн хэсэгтэй ингээд 6 хэсэгтэй гэсэн. За удирдгал хэсэгт нь юу гарч ийнэ вэ гэхээр итгэл гэж юу юм бэ? За яагаад энэ итгэлийн бяцлаглалыг хийх ёстой вэ? Ер нь бол бурхны шашин гэж юу юм? Хүмүүсийн зорилго юу вэ? За бурхтуудын таалал юу вэ? Тэгээд тэр гэгэрэлд хүрэхэд хэрхэн яаж хүрэх ёстой юм? Бурхтууд түүнд нь энэ гэгээчүүд багш нар хэрхэн яаж заасан, арга зам энэ бүгдийг бол энэ удирдгал хэсгээр авч байгаа. Тэр удирдгал хэсгээр бол нэлээд чухал юмнуудыг ингээд их тоймж одоо эмэгтгэж оруулсан байна. За тэгээд 1-р бүлэг рүү гарна. За 1-р бүлэг нь бол одоо аль нь тулгуурлаад аврал одуулахын шалтгаан. Яагаад аврал одуулах ёстой юм бэ гэдэг энэ дээр. За 2 дахь бүлэг нь болохоор аль нь тулгуурлаад аврал одуулахаар аль нь гэдэг маань одоо бид нэр шалтгаанаа оллоо шүү дээ. Бид нэр сүмгийд рүү очоод нэг ном буюу үлддэг. Тэгэхээр энэ яагаад ном буюу үлдэж байгаа гэхээр ямар нэгэн шалтгаантай учраас ямар нэгэн асуудал тулгараад түүнээс гарахын тулд тэр ном буйныг хийж. Тэгэхээр тэр шалтгаан дээр нь тулгуурлаад тэр аврал одуулах орон. За тэгвэл одоо бид нэр юунд аврал одуулах ёстой? Буддад уу, Есүс Христ уу, бол одоо тэр мусульманы шашны шүтээнд юунд аврал одуулах ёстой юм? Тэнгэрэл устдаа аврал одуулах ёстой юм. Авралын орон хэн бэ? Тэрнийхэн таньж мэдрэх хэрэгтэй. Тэр хэрхэн яаж таних арга юм одоо энэ 2 дугаар бүлэг дээр бол гаргаж өгч. За 3 дугаар бүлэг нь болохоор за шалтгаан тодорхой бол авралын орон тодорхой бол за тэгвэл одоо хэрхэн яаж аврал одуулах ёстой? Ямар ёсны юу хийх ёстой? Энийг бол 3 дугаар бүлэг дээр оруулж өгч. Тэгвэл авралын орныг одоо ингээд танин барилаа гэхэд бас нэг итгэл үнэмшлийг лав баттай төрүүлэхийн тулд тэр авралын орн биднэрт үнэхээр яг яаж туслах вэ? Ямар эрдэм шаналтай юм? Хэрхэн яаж аврах юм? Юу байдгийг тэр бүгдийг бол ингээд нэг үрчлэн одоо мэдэж авахын тулд 3 дугаар бүлэгт маш дэлгэрэнгүй гаргасан. За 4 дугаар бүлэгт нь яг бодтойгоор аврал одуулах ёс гарч. За би одоо ингээд суугаад тэгээ итгэл ямшаа. За уншихтаа ихэнд нь юу хийх ёстой? Тэгээ юу бодох ёстой? Ямар дараалтаа хийх? Тэр буян ном үлдэхэд эхлээ юу байдаг? Бэлтгэл ажил байна. Яг бодиттой одоо бяцлаглаа хийх ёс байна. За сүүлд нь бяцлаглалын дараагаар юу хийх ёстой? Ингээд бүгдийг нь энэ 3 дугаар 4 дугаар бүлгээр тодорхой гаргаж өгч. За сүүлийнх нь хэсэг төгсгөлд нь гэж. Төгсгөлд нь одоо хэрхэн үлдэх ёстой. За энэ дээр үл зөвхөн ингээд одоо бурханд аврал одуулаад итгэл уншсанаар болчихгүй. Тэрэнд бас тэр итгэл одуулснаар бол дагаж мөрдөх ёстой журам дүрм гэж байна. Үүнийг нь дагаж мөрдөх ёстой. За тэгээд дахил өөргөх цаг тухайд нь юу хийх ёстой гэдэг тэр 4 дахь хэсэгт нь аврал одуулахын суртахаал гэдэг. 20 янзын суртахаал байдаг да. Тэрнийг бол ингээд 4-т нь гаргаж ирсэн.
За үндсэндээ ийм нэг 6 одоо бүлэгтэй. Тэгээ хэдүүлээ нөгөө яг тухайн ном маань ямар хуу утгатай хэдвэр бүлэг дээрээ явж байна. Эднэр гэдгийг сайн ингээд тоймтой ойлгохын тулд эхнийхэн савжид гэж хэлдэг. Одоо энэ бүлэг гарчгийн нэлээд сайн мэдээд авчихвал дундаас нь магадгүй одоо хүн ороод ирлээ гэхэд за энэ яг тэр бүлэг дээр явж байгаа юм байна гэдгийг сайн мэдэж авах. ийм боломжтой. За тэгээд номынхаа хэсэг рүү оръё. За ном маань бол 12 дугаар хуудаснаас эхэлж байна. За би эхлээд ингээд орчуулгыг уншиж хаад тэгээд тэн дээр тайлбарыг хийгээд. За 10-30-ын цог төгссөн лагшин найргийн бэлэг чанараар үтсгэлэн туулсан бурхан үнэмлэхүй амралангуй номын хүрдээ сайтар заасан игээмүр авралын мандаа ном эрдэм харьцангуй ба үнэмлэхүн ариван эрдмийг илт болгоосон хуврагын чуулган гурван эрдмийн мөн чанарт гурав төгөлдөр ачид багштаа анцшгүй тунгалаг сүжгээр мөрмөө гэж. За энэ дөрвөн шат. За энэ дөрвөн шатанд юу гарч байна вэ гэхээр ер нь бол ном болгоны хэн дээр байдаг чожид гэж мөргөлийн хэсэг гардаг. Энэ мөргөлийн хэсэг нь эхлээд өөрийнхөө багш болон одоо дээд сестер дамжлагын багш нартаа мөргөж. За энэ мөргөж байгаа нь ямар учиртай вэ гэхээр энэ номын эрдмийн ажлыг нэгдүгээр хүндэтгэл үзүүлж байна. Хоёрдугаар тал энэ номын үйлийг эцэст нь өргөхөд ямар нэгэн саадгүй байх болтугай гэж мөргөж залбирч. За тэгээд энэ мөр болгонд энэ утгатай 10 хүч гэдэг маань бол одоо эхний мөр бол бурхныг хэлж. 10 хүч гэдэг бол бурхны эрдэм чадлуудыг хэлж. За тэр эрдэм чадлыг ингээд төгссөн лагшин найраг гэдэг маань би одоо бурхны ингээд лагшин дөрвөн сайхан тийм 10 одоо 32 лагшин 80 найрагаар ингээд үсгэлэн тээхээсэн. Ийм одоо үсгэлэн туулсан гэдэг маань эрдмийг одоо төгс туулчихсан тийм тэр бурхны лагшных нь одоо төр хөргийнх нь байр байдал тэр өнгө төрөх бол зүгээр нэг бий болчихсон зүйл биш. Буян ном үлдсэний шалтгаанаар тэр одоо бэлэг чанарууд бүрддэг. За ингээд эрдмийг бол төгс туулсан одоо бурхан гэж эхнийх нь мөрд нь бурхныг гаргаж. За хоёр дахь мөрөн дээр бол номыг гаргаж. За үнэмлэхүн амирлангуй номын хүрдээг сайтар заасан гэгээмөр авралын мандаа ном өрнө. За үнэмлэхүй амирлангуй гэдэг маань бол ном бурхны заасан ном ямар утгатай вэ гэхээр хүний гэгэрүүлэх үүрэгтэй. Ялангуяа үнэмлэхүй буюу одоо тэр төгс гэгэрэлт хүрэх зам мөрийг заасан. Тэгээ бурхан багш бол одоо номын хүрдээ 3 таар ирүүлсэн шүү дээ. Номын хүрдийг сайтар заасан гэдэг нь номын хүрд иргүүлсэн гэсэн. Бурхан багш ингээд номоо айлдаж одоо заасан. Тэгээ тэр нь бол одоо тэр заасан ном сургаал явдаг зам мөрөн гэгээн амраамал ямар нэгэн аюулгүй. Тэгээд одоо бидний хаврал бүгдийн бол оргил манлайнуулсан. Ийм одоо сургаал номлын юу гэхээр ном ирнэ гэж. За гурав дахь нь харьцангуй ба үнэмлэхүн ариван эрдмийг ариун их эрдмийг илт болгоосон хуврагын чуулган. Тэгвэл энэ бурхны заасан сургаал номоор чинь яваа. Яг түүнийг нь бодиттой амьдрал дээрээ хэрэгжүүлж эрдмийг олдог тэр зүйл нь болохоор хуврагууд. Энэ бол одоо хуврагыг хэлж. Тэгээ харьцангуй ба үнэмлэхүй гэдэг нь энэ ертөнцийн юмс болон ертөнцөөс хитийдсэн наанаа харагдах үзэгдэл байдлын утга учир цаад бүр үндсэн мөн чанараараа ямар хуу одоо утга агуулгатай бай гэдэг энэ эрдэм бүгдийг бол төгс болгоосон эзэмсэн нь бол одоо хуврагууд байна. Тэгэхээр хуврагын чуулган энийг үл хэлж. За тэгээ 3 эрдмийн мөн чанарт 3 төгөлдөр ачид багштаа ханцшгүй тунгалаг сүлжээр мөрмөө гэж. 3 эрдэнэ гэдэг бол бурхан, ном, хувраг. Энэ бол одоо бид нэр ер нь бол бурхны шашны хамгийн гол ойлголт бол энэ дээ. Бид нэр юунд мөргөх ёстой, юуг үзэж судлах ёстой юм. Тэгээ хэрхэн яаж одоо гэгэрэлт хүрэх ёстой вэ гэхээр энэ 3 эрдэнэд л ерөөсөө итгэх ёстой. Тэгээд энэ дээр гарч
байгаа гурван мөрийнхөө бурхан, ном, тэгээ хувраг энэ гурвыг бол гурван эрдэнэ. За тэгвэл энэ гурван эрдэнэ чинь мөн чанартай хэн байдаг вэ гэхээр багш байдаг. Тэгээ багш бол гурав төгөлдөр гэж шүү. Гурав төгөлдөр гэдэг нь судрын 9-нд нэг арай нэг өөрөөр хэлдэг, тарины 9-нд арай. За судрын 9 дээр болохоор сахил самвар өгсөн, иш хайрлсан буюу одоо лүн хөтөлсөн. Тэгээ хөтөлбөр ном одоо сургаалын бодиттой яг зааж хөтөлсөн. Энэ багшийг бол гурав төгөлдөр гэж хэлдэг. За тарины 9-нд болохоор бол одоо авшиг өгсөн, өвд сайрлсан. Тэгээ дамжлагын одоо багш дээдснээс дамжаад ирсэн энэ дамжлагыг одоо бид залгуулж энэ багшийг бол гурав төгөлдөр гэж хэлж. Тэгээ тайлбар хойно байгаа тэр зүйлтэн дээр та бүхэн дэлгэрэнгүй харж байна. За энэ багштаа одоо ганц шиг үгээд өгмөн бүр хэмжээ хязгааргүй. Тэгээд нэг ямар нэгэн нэр алдар горилсон биш. Тийм томлог цэвэрхэн чинхүү сэтгэлээсээ одоо залбирч мөргөё гэж хэлж. За ийм утга санаа гэлж. За хоёр дахь нь аль мэд төгөөмөл зовлонгоор хамаг амтан өөрийн ирэхгүй мэт алмарын нэрвэгдсэн навир юусээгүүд эсэс шүгэ айдас ирэхгүй өрөө аяа тэдний гэгэрүүлэх чадал байдгаа өөрөө ч төрчлэн ёсыг сэтгээд аврах чадал гагцгүй нам гурван нэрдэндээ л байгаад магад итгэв юм гэж. За энэ дээр бол одоо орчлонгийн мөн чанарыг гаргаад тэгээ өөрийнхөө байр байгаа байдал түүнээс гарцын тухай энэ дээр. Аль мэд гэдэг маань хин нэг гэсэн. Тэгээд төвөөмөл зовлон гэдэг маань хүн бүгдэд л одоо зовлон бэрхшээл бүгд байна. Зовлон дотор олон янз байдаг л да. Хурангуулаад гурван зовлон гэж байна. Тэгээд тэр гурван зовлон юу гэхээр одоо зовлонгийн зовлон, урам хүргэхийн зовлон, төвөөмөл хуран үлдэхийн зовлон. Ийм гурван зовлон. Тэгээд төвөөмөл хуран үлдэхийн зовлон гэдэг нь ерөөсөн ертөнцийн мөн чанараар ингээд яг оршиж байдаг. Хүн бүгдэд байдаг ийм чанарыг л хэлээд байна. Тэгэхээр хүн бүгд л одоо бүгд ямар нэгэн асуудалтай байна. Хорхоо шавжинд хүртэл асуудал. Тэгээд бүгдөө одоо ингээд өөрийг ирэхгүй юм шиг. Өнөөдөр дэлхийд дахинд энэ гарч байгаа өвчнийг бид бүхэн харж. Тэгэхээр энэ хичнээн хөгжилтэй орон байна гэдэг энэ чинь барь цалдаж шин. Тэгэхээр энэнийг өөрийн ирэхгүй гэдэг маань энийг хэлж байгаа. Бид нэр хэрэг өөрийн ирэхтэй байдаг байсан бол энэ наацхийн л гэхэд энэ зовлон энэ одоо өвчин зовлон даран тасн зогсоогоод тэгээд бүгдөө санснараа жарах боломжтой. Гэтэл тийм биш юм. Тийгэж одоо өөрийн ирэхгүй бүгдөө л тэрэнд өссөн хүсээг бол орж. За тэгээд энэ дэлхийн нийтээр одоо ингэ байгаа энэ байдал авир ёс гэдэг нь дүр байдал тэр одоо нөхцөл байдлыг хэлж. Эннийг хараад би ч гэсэн яг түүнтэй адилхан байна. Яг өнөөдөр над дээр ингэ тулгарх юм бол яг л мөн адилхан өөрөө ирэх байхгүй. Би тэрнээс гарч чадахгүй. Ягаад гэхээр би яг өөрөө тийм л байгаа байхгүй орчлон төрчихсөн. Тэгээ яг л одоо түүний тэл адилхан. Энэ байр байдлыг одоо сэтгэж бодоод ухаарад гэсэн. Тэгээд тэднийг гэгэрүүлэх тэр зовж байгаа амтнд туслах нь битгий хэл би ч гэсэн яг өөрөө адилхан байна. Тэгэхээр энээс гарах арга зам хинд байна уу? Эннийг одоо тэр зовлонгоос гаргаж өгөх бүрэн аврах чадaltaй нь юу байна вэ гэхээр лам гурван эрдэнэ байл. Тэрнээс өөр бол байхгүй. Тэгээ энэ ёсыг санаад тэгээд энэ лам гурван эрдэнэ яг тэр зовлон зүдгүүрээс чинь аврах чадал бол баттай байна гэдэгт магад итгэх яаж. Бүр баттай итгэх хэрэгтэй шүү гэсэн. Ийм санаа. За 3 дугаарх мань болохоор за тэр эдлийн хоёр шалтгаан тулгуурлаа гурван эрдэнэ хоомсроггүй үг төдий дагах бус оюунaan тушааж аврал одуулахын чухал хэрэгтэй ёсыг мөрийн анснаас өчүүхэн атгаач бичиж өгдөө. За энэ бол зохиогч өөрийнхөө одоо тангарагыг зомбор дамжаа гэж хэлдэг. Тангаргалж. За тэр эдлийн гэдэг маань дээр дөрчсөн одоо нэг аврал одуулахын хоёр шалтгаан гэж байдаг юм. Энэ хойно дэлгэрэнгүй гарна. Нэгдүгээрх нь бол айх, хоёр дахь нь болохоор итгэх гэсэн.
гэсэн ийм хоёр шалтгаан. Тэгээ түрүүний тэр дээр гарч байгаа тэр нэрвэгдсэн авир ёс өөрөө ч гэсэн тийм байгаа. Тэр ёс гэдэг нь бол тэр ихний айх ёсыг гаргаж байна. За хоёрдугаарх нь болохоор бол итгэх. Юунд итгэх вэ гэхээр тэр зовлонгоос ч гарах боломж байгаа шүү. Тэр гаргаж өгөх ёстой авардаг эрдэм чадал нь хэн байна вэ гэхээр ламгуу эрдэм байна. Тэгээд энэ хоёр шалтгаан тулгуурлаа. Энэ хоёр шалтгаан ийм хоёр бодлын үгнээс энэ дээр тулгуурлаад гурван эрдэмдээ зүгээр нь үг төдий биш. Бурхан дээр итгэмөө, ном дээр итгэмөө гэдэг явах биш. Өөж авжсэн дээд шин жоо таамж жигээ ингээл зүгээр амаараа уншаа. Тэгэл тоомсроггүйгээр хийвнэ. Өгөөл за нэг ном уншуулаад хараа. За ном уншууллаа ч гэсэн за болцсон уу? Иймэрхүү маягаар биш ээ. Бүр оюунаа тушааж гэж. Өөрийнхөө оюун бодлыг тэрэнд бүрэн ингээд зориулаад. Тэгээд аврал одуулах хэрэгтэй. За аврал одуулдаг одоо ямар ёс, ямар дүрм горон байна гэдгийг энэ номон дотор байгаа. За тэр бүгдийг мөрийн анс гэдэг маань, мөр гэдэг маань Бурхны сургаалууд хэлдэг. Тэгэхээр энэ Бурхны сургаал дотор байгаа ганжуур, данжуур тэргүүтэй олон номон дотор байгаа чухал анстай, онстой тэр зүйлүүдийг энэ дээр би багч отгоо бичье гэж одоо зохиогч маань өөрөө зомбор дамжаваа гэж хэлдэг юм да одоо тангаргалж юм. Ингээд бичиж та бүхэндээ хүргэнэ таглив. За ингээд ерөнхийдөө энэ бол одоо удирдгал хэсгийнх нь нэг юм шүлгэлсэн мөрөлийн хэсэг. Зохиогчийн одоо тангараг. За мөн өөрөөр лодны мөргөл байна. Шавьтай ингээд сануулга болгодог юм хэсгүүд нь энэ дээр одоо ерөнхийдөө багтаад гаралаа. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг бол энэ бүр ингээд өндөрлөе. Өдөртөө бүгдөө ингээд 30 минут багтаагаад ингээд тайлбарыг явуулна. Яг их дэлгэрэнгүй байвал цаг бага учраас амжихгүй байх. Гэхдээ яг энэ номон дээр гарч байгаа утга өөрийг бас аль болох ойлгохгүй ингээ тэгээд өдөр тутмын ингээд үг үйлдэл дээр тулгуурлаад тайлбарлая гэж бодож байна. Та бүхэндээ сайхныг хүсье. Сайхан өнөөдрийн ажил нь үлсэн бүдэмжтэй байх болтугай. Энэ дэлхийн нийтээр гаргасан өвчин төргөн амьрлаад их болсон хамаатай амар амгалан байх болтугай гэж бүгдөө залбирая да. Тэгээ сайхан амраараа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За түр баяр. Айжена сайбиё бат дандан өдрийн тэмээн бүрэн санжиж. За сайн байцгаана уу та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. За өнөөдөр бол хаврын дунд сарын шинэ 15-ны өдөр байгаа. Дүүцэн өдөр. Тэгээд номынхаа тайлбарыг хамтдаа явъя. Та бүхэн сайхан амар уу? Ажил үйлсэн сайн байна уу? За тэгээд номын тайлбар эхлэхийн өмнө итгэлийнхаа хураангуйг уншина. Итгэлийн хураангуй уншдаг маань болохоор ер нь бид нэр энэ итгэлийг ингээ үзэж байгаа юм чинь аврал одуулаа, гурван эрдэндээ аврал одуулаад тэгээд унших ёстой байгаа. Тэгэхээр бүгдөө хамтдаа итгэлийнхаа хураангуйг уншия. 63 дугаар хуудас. Номны 63 дугаар хуудсанд байна. Итгэлийн хураангуй. За тэгээ хамтдаа уншия. Бурхан ном ховрын чуулганд бадиг үртэл бибэр эдгэмо миний өглөв тэргүүтэн үлсэн бойнаар магад амтны доса гэгэрэг болтогоо бурхан ном ховрын чуулганд бадиг үртэл бибэр
이태금은 매니 어글르그 들구등 울삼보이나 마가담니 도서드 게게르그 벌터가 버хан 허브르긴 조던 바디 구르텔레비베 이태금은 매니 어글르그 들구등 울삼보이나 마가담니 도서드 게게르가 볼토가 하마그 감탕 아마당 희게 다마당게 샬탄 로가 더글들어 볼토가 하마 감탕 자울랑 희게 자울랑게 샬탄아 사자가 볼토가 하마 감탕 자울랑 오게 아무거든 로가 울어 학자가 발도가 하마 감탕 할러 오르다가 다자가 생게 되게 저르저가 발도가 하마 감탕 아무거든 희게 다마거든 게 샬다가 로가 더글들어 발도가 하마 감탕 자울랑 희게 자울랑 게 샬다나 학자가 발도가 하마 감탄 자블랑 아마가단 로가 울레 학자가 발도가 하마 감탄 할라 오르다가 다차가 상게 되게 저르샤가 발도가 하마 감탄 아마가단 희게 다마가단 게 샬탄 로가 더글들어 발도가 하마 감탄 자블랑 희게 자블랑게 샬다가나 사자가 발도가 하마 감탄 자블랑 오게 아마글런 로가 울려 학자가 발도가 하마 감탄 할라 오르다가 다자가 상게 되게 저르셔가 발도가 가저르 딜히 구저르저르잔 제적저르저든 선보러 온두르본 대비 나르 사라르 제면서 벨렉더 브라흐네 아란 자릉 어르그스노르 아사라 아룡 어르네 가마 감타 에들레가 발도가 고마 사라완다 타가다 야담 구루 아르나 만달라 함느리야 다야미 자, энэ итгэл уншдгийн одоо тайлбарыг бол хойно тодорхой гарах учраас ингээд бүгдөө өглөөд нэг уншаад бай. Тэгээд хойно тайлбар гарах учраас тэндээс дэлгэрэнгүй утгыг мэдэх боломжтой байна. За номноос тайлбарыг үргэлжлүүлье. За бид нар бол итгэлийн бясалгалын хөтөлбөрийн одоо удирдгал хэсгийг явж байгаа. 12 дугаар хуудас. За түүнийгч богд зонхоовоо хамаг төрлөختний хүссэн хэргийг гоцроолоогүй хангах тул энэхүү өвдс нь чандам эрдний хаан хэмээн номлжээ. За богд зонхоовоо гэдэг бол одоо гэлэгийн шишний үндэслэгч ийм гэгээн байгаа. Тэгээд энэ хүний айл дэврийг ингэж иш татж байна. За үнийг доош нь тайлбарлана. 3 орны харьяад хамаг амтны туйлын хүсэл зориг нь ханьцшгүй дээд амгалан нэгийг олох явдал мөн билээ. Гэтэл түүнийг бүтээх ёсыг буруу ойлгосны уршигаар амгалан хүсээд хичнээн шамдаж үлдсэн бөгөөд зөвхөн зовлонгийн шалтгаан болоод хизээч гэгэрэг чөлөөгүй мэт болжээ гэж. За энэ дээр юу гаргаж ийнө гэхээр хүмүүсийн нийтлэг хүн бүгдийн одоо хүсэл зориг юу байдгийг гэдгийг энэ дээр гаргаж өгч байгаа. Хамаг төрлөختөн гэхээр за номон дээр бол заримдаа 9 төрлөختөн гэж хэлдэг. Энэ орчлон хорвоог бол одоо 3 орчлон байна гэж үзнэ. Хүсэлт орчлон буюу амаргийн орчлон, орон, за дүрст орон, дүрстийн орон, дүрсүгийн орон. Заримдаа бол ганжуур дээр тэр дүрсүгүй гэдгийг бол өнгөтийн орон, өнгөтүүгийн орон гэдэг ингээд орчуулсан байдаг. За энэ 3 оронд амьдарч байгаа бүх амьтан гэсэн.
одоо хорхоо шавжнаас ахуулаад хүн хүртэл бүх тэр амьтны хүсэж байгаа тэр хэрэг зорж байгаа зүйлийг нь хоцроол үгүй гэдэг маань нэгийг ч үлдээлгүйгээр биелүүлж өгдөг учраас энэ хүү өвдс гэдэг маань энэ номоо хэлээд байгаа. Энэ одоо итгэл одоо энэ дээдийн номыг хэлж. Энэ дээдийн ном бол энэ итгэл гэдэг энэ ном бол чандман нэрдний бол хаана юм аа. Чандман нэрдэн гэхээр одоо хүсэл бүгдийг биелүүлж өгдөг. Хүссэн хэрэг бүгдийг хангаж өгдөг ийм эрдэнэ баг. Тэгэхээр энэ ном бол тэр эрдэнсийг чинь хаана юм шүү гэд богд зонхуу айлтж. За энийг доор нь тайлбарлаж. За 3 орныг гээд бүр тодорхой гаргаж байна. Одоо зүйл тайлбар дээрээс нь та бүхэн бас дэлгэрүүлж хараарай. 3 орн гэхээр түрүүний миний дээр дурддаг Амарамагийн орн, Дүрстийн орн, Дүрсүгийн орн. Амарамагийн орн гэдэг маань бол одоо бидний энэ амьдарч байгаа энэ дэлхийн ертөнцийг бол Амарамагийн орн гэж хэлдэг. Тэгээд Дүрстийн орчлон гэдээ бас орн гэдээ бас байна. За Дүрсүгийн энэ орн гэж одоо бас байна. Тэгэхээр энд байгаа бүх амьтан энд харьяалагдаж байгаа. Энэ бүх амьтны туйлын одоо хүсэл зорилго нь бүр эцсийн хүсэл зорилгын эцсийн тэр хүрх гээд байгаа зам нь юу юм бэ? Хамгийн туйл нь юу юм гэхээр бүр ханц шиггүй тэр дээд амгалан амар амгалан гэж мэдрэх явдал гэж. Ханц шиггүй дээр үгүй. Бүр хувир шиггүй одоо тийм амар амгалан мэдрэхийг хүсэж байгаа. Тэр явдал юм шүү гэж хэлж. А гэтэл хүсээд байгаа зүйл нь бол амар амгалан хүсэж байгаа. А гэтэл амгаланг тэр амар амгалангаа бүтээх гэж байгаа нэгээд тэр амгалангаа хэрхэн яаж бүтээх арга замыг мэдэхгүй учраас бүтээх ёсой гэдэг маань амар амгаланг бүтээх гэдэг шүү дээ. Тэр ёсойг мэдэхгүй буруу ойлгочихсны улмаас бол бидний хийгээд байгаа зүйлүүд маань шал эсэргээрээ болоод байна гэж. Амгалан хүсэл хийгээд байдаг. Тэгтэл тэр нь зовлон болоод байдаг. А энэ цаанаа юу гэж хэлж яана вэ гэхээр үлийн үрийн хуулийг мэдэхгүй учраас би жаргах гэж байгаа нь би жаргахын тулд хийж яана гэд хийгээд байдаг. Тэгтэл тэр нь зовлон авцраад байдаг. Зовлонгийн шалтгааныг үлдээд байна л гэж хэлдэг. Тийм учраас тэр чинь зөвхөн зовлонгийн шалтгаан болоод. Тэгээ зовлонгийн шалтгаан болсоор угаад бүр нэр хизээч одоо гэгээрэх тэр амар амгалан нөхрөх бурхны утгыг олох ийм цаг чөлөөгүй юм шиг болчихсон байна. А гэхдээ мэд гэдэг үгээр үл юу гэж хэлж байгаа юм гэхээр бүр юу ч хөө одоо тийм ямар боломжгүй болсон зүйл бол биш гэж. Яг чөлөөгүй юм шиг л болчихож. Гэхдээ надад бидэнд боломж байна шүү гэдгийг энэ дээр хэлж байна. За тэгэхээр энэ одоо хэсэгт бол юу гарч яана вэ гэхээр хүмүүсийн зорилго юу юм бэ л гэдгийг гаргаж. Хүмүүсийн бүх амьтны зорилгууд нь ерөөсөн хорхоо шавжч бай, хүнч бай бүгд бол зорилго нь юу вэ гэхээр амар амгалан аз жаргалтай байх хэвэл тэр л туйлын зорилго. За тэгвэл бурхтын зорилго юу юм гэдгийг дараагийн хэсэгт гаргаж өгч. За харин бурхтын туйлын таалал зорилго нь шавнарын хэргийг бүтээх явдал мөн бөгөөд хин эс боловсрсныг боловсруулах, боловсрсан нэгнийг гэгэрүүлэхийн арга ямагт аргыг ямагт чухалчлан зорддог ажээгч. За бурхтын туйлын одоо таалал зорилго. Таалал гэдэг маань бол бурхны одоо тэр таалал, бодол, сэтгэл тэрнийг нь хүндэтгэж таалал гэж хэлдэг. Тэгэхээр тэр тааллын хамгийн одоо бурхтын тааллын хамгийн эцсийн зорилго нь юу байна вэ гэвэл ерөөсөө энэ хамаг амьтанд туслах л тэр амьтны тусыг үлтгэл хамгийн одоо туйлын зорилго гэж хэлж. Тийм болохоор хин эс боловсрсныг боловсруулах гэж хэлж байгаа. Энэ дээр хоёр утга гарч байгаа. Эс боловсрсныг боловсруулах, боловсрсныг гитлэгэх гэдэг. Эс боловсрсан гэдэг маань бол энэ дээдийн номыг үзэл судлаад бид нэр сэтгэлээ боловсруулж болохгүй бол тэр нь эс боловсрсан буюу түүхий байх. Тэгэхээр бидний сэтгэл бол одоо зарим номонд бол бүр ном үзээгүй энгийн хүмүүсийг бол нялхас гэж хэлдэг. Нялхас гэдэг маань юу гэсэн үг вэ? Би нөөсөө том болцсон ч гэсэн сэтгэл нь нялахгүй хтээс ялгаа байхгүй. Амархан гуралдаг, уцааралдаг, гомддог. Ерөөсөө шал түүхийгээрээ байх. Сэтгэл оюун. Тэгэхээр энэ
Бурхтын таалал зорилго бол юу гэхээр боловсроогүй хүмүүсийг боловсруулах, сэтгэлийг нь боловсруулах. За сэтгэл нь боловсроод юмны наадах цаатахыг мэдээд жоохон хат суугаад ингээд мэдлэгтэй болоод овоо боловсроод ирэх юм бол тэрнийг нь гэгээрүүлэх. Энэ аргыг л чухалчилж одоо дийц энэ бурхтууд бол бурхтын таалал зорилго бол энэ аргыг л чухалчилж яддаг гэж хэлж. За тэгэхээр энэ дээр бол юу гаргаж яана вэ гэхээр бурхтын таалал зорилго нь юу гэдэг юм бэ гэвэл бидний хүсэж байгаа зүйл бол амар амгалан байна. Бурхтыг болохоор шав олон буюу одоо бидэнд туслах туйлын зорилготой. Тэгээд туслахын тулд яг гэхээр боловсроогүйг нь боловсруулах, боловсроод ирэхээр нь гэгээрүүлэх, төгс гэгэрлийн гутхыг, бурхны гутхыг олуулах. Энэ аргыг л чухалчилж үздэг гэж хэлж. За энэ бол үнэн шүү гэж. Тэр ч үнэ. Энэ дээрх зүйлээ баттгаж. За сударт жохом үнэн номын ёсыг үзүүлснээр гэгээрэл төгтөлн хэмээсэн байна. За тэгвэл бурхтууд одоо таал зорилго намтны тусын тулд юм байна. Тэгвэл яаж хүмүүсийг гэгээрүүлэх, яаж шавнараа гэгээрүүлэх юм гэхээр өөрийнхөө эрдмийг ингээд нэг савнаас нөгөө савнд юулж байгаа юм шиг юулахгүй. Хэрийг нь гараараа угаагаад арилгахгүй. Зөвхөн яг үнэн номын ёсыг л зааж өгнө. ертөнцийн жам гэж юу юм? Гэгэрэл гэж юу юм? Яг хэрхэн яаж гэгэрэх юм? Тэр үнэн зөв зам мөрийг л үзүүлж зааж өгнө гэж хэлж. За энэ л гэгэрэлд хүргэх одоо бурхтын сургаал номлол юм шүү. За тэр мэд. За дараагийнх нь тийм ээ. Тэр мэд бурхны айлдсан бүх ном сургаалan шав нарыг гурван төрлөختний мөрийн зэрэгээр хөтөлж гэгэрэлд хүргэх арга ёсыг л үзүүлж гэж хэлж. За дээр одоо энэ сударт айлдсан иш аваад ишлэл авлаа. Энэ ишлэлээ тайлбарлах гэж. Доош нь одоо ингээд тайлбарлах. Дээр чухам үннийг л одоо үзүүлж л гэгэрэлд хөтөлнө гэж. Тэгвэл бурхтуудын одоо бурхан багшаас авахуулаад энэ бурхан бодисодва нарын айлдсан ном сургаал бүх ном сургаал бурханы шашны одоо энэ сургаал ном бол 8 төмдөр 40000 сургаал ном байдаг гэж. За түүнийх нь одоо бурхангийн яг өөрөө айлдсаныг нь бол эмхтгэхэд ганжуур гэж хэлж байгаа. Ганжуур дотор одоо бурхан багшийн айлдсан бүх сургаалыг бол эмхтгсэн. За тэр сургаал номын одоо хожмын одоо мэрэгдүүд үзээ судлаа тайлбарлаад олон бодис зохиол тойрвсон нь бол данжуур баг. Товчхондоо бол ганжуур нь бол бурхан багшийн айлдвар, данжуур бол түүний тайлбар. Тэгэхээр энэ ганжуур данжуур дотор бол одоо бурхан багшийн айлдсан тэр 8 төмдөр 40000 номын бүх сургаал бол энэ дотор багтсан байдаг. За бус одоо өчнөө энэ засал даваанд хүртэл уншаад байгаа номнууд бол бурхан багшийн айлдсан сургаал, хожмын одоо эрдэмтэн мэрэгдийн айлдсан сургаал номлууд. Тэгэхээр энэ бүх айлдсан сургаал номын чинь цаад яг утга нь юу юм бэ гэхээр л энэ бүгдийг чинь ингээ хураангуулад үзэх юм бол гурван төрлөختний мөрийн зэрэгт бол эдгээр бүгдөө багтдаг гэж байгаа. Тэр гурван төрлөختний мөрийн зэрэг гэрэл тэр хамаг амтны гэгэрэлт хүрэх юм шатламжууд удал байд юм аа л гэдэг санаа. За энэ дөр гурван төрлөختөн гэдэг нэг юм утга гарч. Гурван төрлөختөн гэдэг маань шав нараа оюуных нь чадамжаар 3 хуваадаг. Бага төрлөختөн, дунд төрлөختөн, их төрлөختөн гэ 3 хувааж. Бага төрлөختөн гэдэг бол энэ насандаа нэг сайхан амьдрах юмсан гэсэн хүсэл зорилготой тэр хүмүүсийг бол бага төрлөختөн гэж ангилна. За дунд төрлөختөн нь болохоор энэ насны одоо энэ ахуй амьдрал бол чухал биш ээ. Гэгэрэл яам бясалгал их чухал юм аа, гэгэрэл их чухал юм аа гэж зорж байгаа тэр хүмүүсийг бол одоо дунд төрлөختөн гэж. За дээд төрлөختөн гэхээр их төрлөختөн ч гэдэг. Энэ нь бол өөрийнхөө зовд зүдэрж байгаагаар жишээд хүмүүсийг ойлгох. Хүмүүсийн одоо нийт хүн төрлөختний ингээд зовж шаналж байгаа энэнийг ойлгоод. Тэгээд энэ байдалд туслахын тулд би өөрөө гэгэрье. Тэр хамаг амтнд туслахын тулд би өөрөө ийм. Тэгэхээр бурхан багшийн айлдсан одоо энэ бурхан бодисодва нарын айлдсан сургаал бол энэ гурван төрлөختний шав нарыг гэгэрэлд хүрэх одоо зам мөртөл бүгдөө хурдаг байх нь л хураагддаг байна.
сайхан амьдрья гэж байгаа ийм зоригтой хүсэл зоригтой хүмүүст юу байх вэ гэхээр чи ийм номыг үзэж судлаарай. Ийм ойлгосон байх хэрэгтэй гэдэг нэг хэсэг нь байна. За тэгвэл энэ баг төрөлхтөн маань одоо энэнийг үзэж судлаад ирэхээр үгүй энэ орчлон чухал биш юм байна. Гэгэрэл чухал юм байна гэдэг ийм санаа төрж байгаа. Тэгэхээр энэ дунд төрөлхтний санаа төрж байгаа гэсэн. За гэгэрх гэж байгаа хүнд бол энэ орчлонгийн тухайд сайхан юм гэж хэлдэг. Энэ орчлон бол хамгийн хэцүү одоо энэ орчлонгийн гейм, мэрэгүү, сул тал бүхэл зүйлүүдийг хэлж өгч байгаа. Тэгээд гэгэрх хэрхэн яаж гэгэрх вэ? Сахил сан варсагнаа. Энэ бүгдийг нь бол хэлж өгч. Ингээд гэгэрэл рүү зогт. За дараагийнх нь болохоор за гэгэрэл рүү ингээд. Гэхдээ энэ дунд төрөлхтөн, их төрөлхтөн хоёрын ялгаа яваа нь гэхээр дунд төрөлхтөн нь бол өөрийнхөө тусын тулд гэгэрийг зорж байгаа. Их төрөлхтөн бол бусдын төлөө. За ингээд гэгэрэлд тодорхой төвшөнд хүрээд иртэл би ер нь хэний төлөө гэгэрж байгаа гэхээр хүмүүст л туслах гэж байгаа байхгүй. Тэгэхээр би чинь хамаг амтнд туслах ёстой юм байна шүү. Энэ зов зүдэрч байгаа амтнд туслах ёстой юм гэдэг ийм санаа төрж байгаа нь бол их төрөлхтний одоо мөрөн зэрэг их төрөлхтний хэмжээнд очиж байгаа. Тэгэхээр их төрөлхтөн ийм хамаг амтнд туслая гэж байгаа хүсэл зоригтой хүмүүс юу гэж судлах ёстой юм гэхээр ийм бодийн сэтгэлийг төрүүлэх ёстой. 6 бар мэдээ суралцах ёстой. Тэгээд цаашлах юм бол тэр хоосон чанарын тухай сургаал амирлан оршихуйд нэрийг үл үзэж судлах ёстой гэдэг. Ингээд бүр зааглаад ангилаад өгч гисэн. Ийм зүйлүүд байгаа юм. Тэгэхээр энэ бурхан багшийн одоо ерөн сургаал ном гэдэг бол өөрөө тэр чигтээ боловсролын тогтолцоо. Бүр гүнзгий. Гэхдээ боловсрол гэхдээ зөвхөн энэ орчлонгийн ахуй амьдралыг авч явах тухай гэхээсээ илүүтэй гэгэрэх төгс одоо гэгэрлийн утгад хүрэх тухай ийм дистрата номлосон системтэйгээр маш их тийм эмхцэгцтэй номлосон ийм сургаал ном. За энэнийг л одоо энэ дотор үзүүлсэн байна гэж хэлж байна. За учир нь гэхээр одоо дийдэх зүйлээ бас тайлбарлаад учир нь гэдэг маань бол хойш нь учир шалтгааныг гаргаад дэлгэрэнгүй тайлбарлах гэж байна. Шавнарын тусад зорж энэ насны элд өндөр болон эцэс хойтын магад сайны 2 мөрсөлд 3 зүйл үзүүлж байгаа. За энэ бол энэ итгэлийн бяцлаглалын хөтөлбөрийн төвдөх нь. Энэ дээр бас одоо энэ төвдөхээс бол энэ номыг ингэж болгосон байна. Тэгээ энэ дээр нэг 2 зүйл гарч байна. Энэ насны элт өндөр гэдэг нэг. За эцэс хойтын магад сайн гэдэг ийм 2 зүйл. Тэгэхээр бол энэ хүмүүсийн хүсэл зориг талаас нь хэлж байгаа. За эхлээд энэ насны элт өндөр гэдэг маань юу хэлж байгаа гэхээр тэнгэр хүмүүний төрлийг олохыг хэлж байгаа. За эцэс хойдын магад сайн гэдэг дотор бол 2 байна гэж хэлж байгаа. Магад сайн дотор 2 байна. Тэр нь болохоор нирван гэдэг. За нирван гэдэг бол гэгэрл гэсэн. Нөгөөх нь болохоор бурхны хутгийг олох уу төгс гэгэрл. Ийм 3 одоо зүйлийг үл энэ дотор ингээд үзүүлж байна гэж. 3 зүйл. Энэ 3 хутгийг хэрхэн яаж бүтээх ийм 3 зүйл байх нь шүү дээ. Энэ насны элт өндөр. Хойд насны эцэс хойтын одоо магад сайн гэдэг маань бол тэн дээр нирван буюу бүхнийг айлдагч одоо төгс гэгэрлийн тухай. За үүнээс ахуулаад энэ 3 одоо зүйлээс ахуулаад элт өндөр тэнгэр хүмүүний хутаг. За 2 анхных нь элт өндөр тэнгэр хүмүүний хутаг, 2 дахь нирваны хутаг, 3 дахь нь бурхны хутгийг тус бүр хэрхэн бүтээхээс ахуулаад хэдий номлосон бөгд эренбэд дараалан 3 төрлөختний гэгэрэх замыг л зааж өгсөн байдаг. Тэгэхээр энэ насны одоо энэ наснда л нэг сайхан амьдрий, төрлөөн дээшлүүлээ. Нэг хүн шиг амьдрий. Тэгээд насан эцэлээ гэхэд нэг дараа төрөлдөө ч гэсэн дөрөв хүн шиг одоо баян чинэлэгэр болоо төрч. За бүр дээшлүүл бүр тэр жаргалтай тэнгэрийн орон төрөйч гэдэг юм. Ийм одоо төрлийг хүслийг эхнийх нь бол гаргаж байгаа. За дараагийнх нь болохоор бол гэгэрэл нирваны тухай. Нирван гэдэг маань бол гэгэрэл гэж ойлгож байна. За 3 дахь нь болохоор
бүхнийг айлтгч. Бурхны хутга гэдэг маань бол төгс гэгэрэл. Тэгэхээр энэ гурван зүйлийг хэрхэн яаж бүтээх вэ? Би энэ насны тэр ил төндрийг хэрхэн яаж олох юм? Нирваныг хэрхэн яаж олох? Бурхны хутгийг хэрхэн яаж олох? Гэт энэ бүгдийг номлочихсон энэ мөрийн зэрэг дараалалч нь бол яг тэр гурван төрлөختний мөртэй ингээд холбоотой байна гэж хэлж байгаа. Түүнтэй яг барилдлагд. Тэгэхээр энэ насны ил төндөр гэдэг маань бол бага төрлөختний мөрийн зэрэгтэй барилдаж. За нирваны хутга гэдэг маань болохоор дунд төрлөختний мөрийн зэрэгтэй барилдаж. За бурхны хутга гэдэг маань бол их төрлөختний мөрийн зэрэгтэй ингээд барилдаж. Тэгэхээр энэ бүгд л одоо ингэж дараалаад тэгээд тэр гурван төрлөختний мөрийн зэрэгээр шав олныгон гэгэрэлд хүргэх. Аажмаар ахлахам алхмаар гэсэн үг. Шууд л одоо жигэгэрэх ёстой гэдэг юм байна л. Эхлээд энэ насандаа хэрхэн сайхан амьдрах уу гэдгийг ойлгуул. Тэрнийг ойлгоод ирэхээр би гэгэрэл чухал юм байна гэх гэгэрэл рүү зөвлөдөг юм сэтгэлгээд. Тэгэнгүүтэн дээр гэгэрэл хэрхэн яаж гэгэрэх зам мөрийн заагаад өгд. Тэгээд зам мөрийн заагаад эцсийн дүндээ хүрээд ирэхээр яг гэгэрэлд хүрэхээр би яагаад гэгэрэх гэж байгаа ба гэхээр амтны тусын тулд юм байна. Тэгэхээр би бурхны хутгыг бүгд төгс гэгэрэлд хүрж ижил тэр амтнд туслах юм байна гэдэг. Энэ бүгдийг бол одоо энэ дотор зааж өгсөн гинэ. За тэрхүү мөрийн ирэмб дараал нь шав гурван төрлөختний хүсэл горил бүхнийг хангах бөгөөд хүслийг даруйд бүтээж чадах тул чандман нэрдэн лугаан адил юм аа гэж. За энэ дээр дурдсан одоо гурван төрлөختний мөрийн зэрэгээр шав олны хүслийг бол хангаж өгдөг. Хэн юу хүсэж байна вэ? Яг тэр хүслийг хангаж өгдөг. Тэгээ ингэж хангаж өгж байгаа учраас энэ ном бол яг чандман нэрдэнтэй адилхан юм аа. Чандман нэрдэн хүссэн хэрэг бүгдийг хангадагтай адил. Энэ бол одоо бидний тэр гурван төрлөختний санаа бодолтой хүмүүсийн бүгд өөрөнгөийнх нь хүсэл зорилгыг бол хангаж өгдөг гэж хэлж. За ийм адил юм шүү гэ. Дээр нөгөө нэг энэ хүү өвдсөн чандман нэрдний хаан гэж хэлсэн зүйлөө энд дээр ингэж баттгаж хэлж байгаа. За сургаал эрдний чухал утга бүхнийг өөрийн сэтгэл төрүүлэхийн тухайд бүтээлийг анхааран авч үлдэх хэрэгтэй. Түүний тулд урдаар анхааран авлагын мөн чанарыг эндүүрлгүй тоо ёсоор нь зөв ирэмб дарааллаар магдалж мэдсэн зөв ойлголтыг олж авахгүй бол болохгүй. Тиймээс эхлээ сайтар сонсох хэрэгтэй гэж хэлж. Сургаал эрдэнэ гэдэг маань энэ одоо итгэлийнхаа номын буюу бурхан багшийн ерөнхий утгаар хэвлэх юм одоо бурхан багшийн сургаалуудыг хэлж байна, тийм ээ. За яг энэ номын тухайд гэх юм бол энэ итгэлийн хөтөлбөрийг хэлж байгаа. Өөрийнхөө сэтгэл төрүүлэхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр бүтээл гэдэг маань энэ номоо хэлж байгаа. Энийг анхаарч авах хэрэгтэй. За тэгээ анхаарч авахын тулд эхлээд анхааран авлагын мөн чанар нь юу юм гэдгийг мэдэх хэрэгтэй. Хоёрдугаарт нь түүнийг ингээд зөв ирэмб дарааллаар дистраалал одоо хитэн зүйл ямар зүйл байдгийг юу үзэл судлах ёстой юм гэдэг тэр зүйлийг мэдэх ёстой. Тэгээд зөв ирэмб дарааллаар эндүрлгүйгээр мэдэж авах хэрэгтэй гэж хэлж. За энэнийг ингэж магдалж мэдээж авчихсан яг ингээд нөгөө системийн дагуугаар зөв судлаад нэг үнэн зөв ойлгосон тийм ойлголтыг олж авахгүй бол бид нэр тэр гэгэрнэ гэж бол байхгүй. Шууд л одоо сүжиг байгаад бол болчихгүй байх нь л. Агуул ганцхан юмыг мэдсэн төдийгөр дуусан төдийгөр биш. Хүүхдийг нэгдүгээр ангиас нь авахуулаад бага дунд ахлах сургуульд нь яг таарсан хичээлүүдийн заад өгдөгтэй адилхан. Нэгдүгээр ангид юу үзэх ёстой юм? Бага ангид юу үзэх ёстой юм? Дунд ангид юу үзэх ёстой юм? Дээд ангид ахлах ангид юу үзэх ёстой? Тэгжээ тэр суурь боловсролыг эзэмшиж байгаа та адилхан энэ бурхны сургаалыг ойлгоход тэр гурван мөрийн зэрэгмжээр яг түүнд нь тохирсон ийм сургаал номоо үзэл судлаа тэгээд нэг зөв ойлголтыг авах хэрэгтэй гэж хэлж. За тэгээд энэ гэж олж авахгүйгээр цаашаа гэгэрэл гэдгийг бол одоо хөрөх боломжгүй байна. За ингэхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр эхлээ сонсох хэрэгтэй гэж хэлж. Сонс гэдэг маань бол ерөнхий зөвхөн нэрийн сонс боловч ерөн суралцаал гэсэн үг. За энийг Майдрингийн гэтлэгч Майдр гэж. За Майдрингийн юу гэж альцсан гэхээр эхлээ сонсоход тулгуурлаа зөв ойлголттой болно. Зөв ойлголт авснаар туйлын үнэн утгыг онох бэлэг бэлэг өн төрнө гэж альцсан.
За эхлээ сонсох юм бол нэг ингээд номыг сонсоод ирэхээр багшаас юм ингээд сонсоод ирэхээр за нэг тийм юм байх нь гэдэг нэг ерөнхий багцаа сууж байгаа. Нэг зөв эхэлж байна. За энэ зөв эхэлж байгаа энэ ойлголтоор тулгуурлаад цааш нь ингээ гүнзгийрүүлээд үзэл судлаад ухаад ойлгоод байхаар яг үнэн зөвийг эцсийн үнэн зөвийг нь олдог тийм бэлэг бэлгүүн төрнө гэж хэлж байгаа. За тиймээ сонсоход учир байна гэж. За сонсоход бол учир байна. Энэ номыг үзэл судлахад бас юугөө сонсож байгаа нэг ингээл гартаан тааралцсныг нь үзээд л судлаад ингээд байна гэхээсээ илүүтэй бас учиртай шүү гэж хэлж. Хэр ихийг сонсоход бас зөв зүйлээ онос сонсохыг л чухалчлах хэрэгтэй. Ном үзэж байгаа нэг ингээл тэмдрээр ингээл үзээл уншаал ингээл тавиад ахтай гол биш гинэ. Тэр хэмжээнд биш. Хамгийн гол нь яг анистай чухал хэрэгтэй зүйлээ онож мэдэж судлах нь чухал юм шүү гэж. За тиймээс сонсхон цомрлог тойвын цом гэдэг одоо ганжуур дотор байдаг ном тийм ээ. За эннээс юу гэж альцсан гэхээр за сонссноор юмсыг мэднэ, сонссноор хэлэнцгийг нь яцаана, сонссноор ёс бусыг дэвчин, сонссноор нирваныг олно гэж. За ингэж альцсан. Тэгэхээр энэ дөрвөн утган дотор за хүн ингээд номыг сонсоод байх юм бол юмсын утга учирыг мэдэх. Сонссноор бол сонсож одоо суралцснаар бол юмны хэлэнц нүгэл буруу талыг ойлгож мэдээ түүнээс зайлсхийх, түүнээс гарах, няцаах ийм аргыг нь бол. За сонсоод байх юм бол ёс бусыг төвчнэ гэж. За сонсоод байх юм бол одоо нирван буюу тэр гэгээрэлд бол хүрнэ. За энэнийг доор нь тайлбарлах нь. За дөрвөн үнний авах гэхэн ухааныг эндүрлүүгийн мэдэх нь сонсохоос харгалзахыг номлосон байдаг. За дөрвөн үнэн гэдэг хутгатын дөрвөн үнэн гэдэг бурхан багшийн хамгийн анх эхэлж айлдсан одоо дөрвөн үннээс сургаал баг. Бурхан багш төгс гэгээрлийг олцоход хамгийн анх эхлээ шавнартан бол дөрвөн үннээс сургаалыг айлдсан. Дөрвөн үнэн нь болохоор хутгатын дөрвөн үнэн гэж хэлдэг тийм ээ. Зовлон үнэн, зовлонгийн шалтгаан үнэн, хорихуун үнэн, мөрийн үнэн гэдэг. Энэ дөрвөн зүйлийг хэлдэг. Тэгэхээр дээр гарч байгаа сонсхон цомрлог гэдэг тэр номноос гарч байгаа энэ дөрвөн ишлэл бол яг энэ дөрвөн үнэнтэй утга санаа барилддаг. Эхнийх нь болохоор тэр эхний хоёр нь бол дөрвөн үнний эхний хоёр зүйлийг нь гаргаад байгаа. Дараагийн хоёр нь болохоор хорихуун үнэн болон мөрийн үнэн хоёрыг. Тэгэхээр дөрвөн үнний эхний хоёр бол энэ орчлонгийн мөн чанар байгаа байр байдал түүний учир шалтгааныг нь хэлж өгдөг. За энэ орчлын ертөнц гэдэг чинь бол зовлон зүдгүүртэй юм байна. Ерөнхий одоо мөн чанар нь тэмцлийн мөн чанартай. Хаанаач адилхан. За тэгвэл энэ ямар нэгэн шалтгаантай байх. Тэгэхээр энэ юунаас гарч ийнэ вэ гэхээр бидний төрлөөс төрөлд хураасан үйл яврээс нэг холбоотой байна. Тэр үйл явр нь нисванасаас холбоотой байна. Нисванас гэдэг маань бол бидний муу сэтгэл хэлж. Эннээс холбоотой байна. Тэгэхээр зовлонгийн шалтгаан үнэ юм байна гэдэг. За энэс гарах арга зам бий юу гэвэл байгаа. Тэр нь бол хорих үнэ. Тэрнийг хааж хорж болох уу гэвэл болно гэж. Хэрхэн яаж хорих вэ гэхээр за ийм мөрөөр явна гэд мөрийн үннийг гаргаж өгч. Тэгэхээр эхний хоёр нь бол орчлонгийн мөн чанарын тухай. Дараагийнх нь хоёр нь бол дөрвөн үнний дараагийн хоёр нь бол гэгэрлийн тухай бол одоо гаргаж өгч. Тэгэхээр энэ дөрвөн үннийг ингээд авах гэхэн ухаанаар одоо ойлгох энэ ухааныг эндүрлэгөө мэдэж авах зүйл бол эхлээд сонсох буюу одоо суралцахаас л эхэлнэ гэж хэлж. За тийм учраас сурч боловсроход энэ тэргүүн бэлэг чанар төгөлдөр багш буйны садныг санаа барилдлага хоёроор ёсчлон шүтээд түүний аман гэгэний аршаа мэд сургаалыг агуу өгөхөд сонсож суралцвас газрын ахиц бусадтай адилгүйгээр үл барам дамжилгын адисч үлэм жилүү аштын хэрэгч их буй заагч. За тэгвэл тэр сурч судлахад бол их утга учир байх нь шүү дээ. За ингээд сурахын тулд яах вэ гэхээр сонсож судлахын тулд эхлээд хамгийн түрүүнд багшийг шүтэх ёстой. Тэгэхдээ бэлэг чанар төгөлдөр гэж.
Багш дотор бол одоо 10 бэлэг чанар төгөлдсөн 10 бэлэг чанар бүрдсэн багшийг шүтүүлэх сайн гэж. За энэ дээр энэ тэр зөвлөлтөн дээр нь хойно тайлбарлсан байгаа тийм ээ. Хамгийн эхлээл одоо Вьетнам эсийг сайн сагсан амирлангуу, төтөд амирлангуу, шаваасаа эрдэм мэлүү. Кичээнгүү, нэгүүлсэнгүү эднэр гэдэг 10 зүйл байна. Тэгэхээр ийм одоо багшийг олоод тэгээд түүнийг санаа барилдлагын үднэс шүт. Багшийг шүтгэхэд хоёр ёс байна. Санаагаар шүтэх, барилдлагаар шүтэх. Санаагаар гэдэг маань бол одоо багшийнхаа эрдмийг ингээд дурдаад байх юм бол хүнд сүжиг төрөөд байдаг гэж. Нөгөө нэг нь болохоор ачийг нь дурдах хэрэгтэй. Багштай уулзсноос хойш би надад ямар одоо үр дүн гарсан бэ гэд ингээд үзэхээр багштай учирсноос хойш хахгуулаад хүнд ямар нэгэн одоо ачлалтай зүйлүүд тулгарсан байдаг. Тэгээд тэрнийг ингээ бодоод үзэхээр өөрийн ирэхгүй багштай бишрэл төрлөг. За энэ бол одоо бодмирын зэрэг дээр их тодорхой байдаг да. За энэ хоёр зүйлээр барилдлага гэдэг маань бол өөрийн биеэр одоо багштай туслах, багшийнхаа хэлснийг ёсчлон биелүүлэхийн зүйлүүдийг хэлж. Ингээд ёсчлон шүтээд тэгээд түүний одоо амангийг гэдэг маань бол өөрийнх нь айлтсан сургаал номыг хэлж. Сургаалыг нь агуу их гэдэг гэж хэлж байна. Энэ агуу их гэдэг бол зүгээр нэг ганц хоёр сонсоод өнгөрөхийг бол биш шүү. Маш ихээр сонсож судлах хэрэгтэй. Цаг хугацааны хувьд ч одоо байн дахин сонсоод байх хэрэгтэй. Тэгээ ингээд сонсоод тэгээ багшийнхаа хэлж өгч байгаа энэ зүйлүүдийг ингээд судлаад байх юм бол газрын ахиц зүйл бусдтай адилгүй. Газрын ахиц гэхээр энэ оюун ухааны одоо төвшин ахиж байгаа тэр хэлбэрийг хэлж байгаа. Бид нэр өөрсдөө ингээ биеийн дагаад ном үзэх гэхээр ингээ ойлгож өгдөг наацсан. Тэгтэл багшаар хөтлүүлэхээр маш хурдан ойлгодог. Энэ бол тэр газрын ахиц гэдгийг хэлж байна. Тэгэхээр энэ бол бусадтай адилгүй зүйрлэх юм байхгүй. Зүгээр биеийн дагаал ингээ ном үзэх. Багшаар хөтлүүлээд ном үзэх хоёр бол ялгаатай байх. Ойлгох чадвар нь илүү байна гэж. За тэгээд дамжлагын айдастай илүү. Багш маань бол одоо би багшаа сонслоо. Багш өөрийнхөө багшаа сонслоо. Ингэж явсаар угаад бурхан багшаас авахулаад наашаа ингээд олон гэгээчүүлэр дамжаад ирчихсэн. Тэгэхээр тэрний адистад гэдэг бол өөрөө маш их юм аа. Адистад гэдэг бол одоо сайн тийм хүч чадал ингээд сэтгэлд оршдог. Тэр нь арай л нэг өөр үед юм байна л да. За тэгээд тэр нь бол үлэмжэл. Тэг хэрэгч их байна гэж. Багшаа сонссон юм сэтгэл үлдэх нь их хурдан тоот байдаг. Тэгээд ганцхан юм сонслоо гэхэд тэр хэрэг болдог. Одоо жишээлх юм бол царцаа намжлын үлгэрээр бид нэр жишээлээд ойлгож болно шүү дээ. Тэр бол одоо энэ багшийг шүтэх ёсны тухай, багшийнхаа тэр хэлсэн зүйлийг ёсчлон биелүүлж байгаа. Маш энгийнээр гаргаж өгсөн нэг үлгэр юм шиг санагдав. Тэгэхээр энэ хэрэг нь ч одоо бүр онцгой байна гэж хэлж байна. За тэгээ өнөөдрийн хичээлийн хүрээд өндөрлөе. Та бүхэн асуух зүйл гарвал мессеж бичээд сэтгэгдэл дээрээ бичээд үлдээгээрэй. Ингээд хичээлээ өндөрлөе да. Өнөөдрийнхөө үтсэн хичээл сайхан бүгдөө ном сонссон энэ зүйл хамаг амтны тусын тулд төгс гэгэрлийн утгын олохын тухайд зориулъя гэж бодоорой. Тагижэна сайгийг яваад дандандава гуллагандан чавдрэж явзанд сандавая дамбин ямбөрөндөө салжишоо. За тэгээ 3 дахь өдөр 5 дахь өдөр уулзалдъя. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.
сайн байцгаана уу? Та бүхэндээ миний өдрийн мэнд хүргэе. Ингээд хичээлээ эхэлье. За хичээлээ эхлэхийн өмнө бол итгэлийнхаа бяцлаглалын итгэлийн хураан гурван уншиж байгаа. 63 дугаар үзсэн. Номын 63 дугаар үзсэн байна. За энийг уншдгийн учир нь болохоор ном 3 гэрэндээ эхлээд аврал удуулж хамгаалтны тусан энэ буйныг үлдээ, энэ номын үлдээ гэсэн тийм сэтгэлийг үүсгэж байгаа. Тэгээ хамтдаа уншия. Бурхан ном хургын чуулган бати хүртэл бибэр итгэмон миний өвлөө тэр бүдэн үлзэн буйнаар магад амтны доза гэгэрэг болтоган бурхан ном хургын чуулган бати хүртэл бибэр итгэмон миний өвлөө тэр бүдэн үлзэн буйнаар магад амтны доза гэгэрэг болтоган бурхан ном хургын чуулган бати хүртэл бибэр итгэмон миний өвлөө тэр бүдэн үлзэн буйнаар магад амтны доза гэгэрэг болтоган хамаг амтан амгалан хийгээд амгалангийн шалган догоо төгөлдөр болтоган хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас хавзага болтоган хамаг амтан зовлон үгүй амгалан догоо хавзага болтоган хамаг амтан хоолдой Урлаг тачаага сангэ тэгж оршоога болтоган хамаг амтан амгалан хийгээд амгалангийн шалган догоо төгөлдөр болтоган хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас хавзага болтоган хамаг амтан зовлон үгүй амгалан догоо хавзага болтоган хамаг амтан хооллоор урлаг тачаага сангэ тэгж оршоога болтоган хамаг амтан амгалан хийгээд амгалангийн шалган догоо төгөлдөр болтоган хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалдгаанаас хавзага болтоган хамаг амтан зовлон үгүй амгалан догоо хавзага болтоган хамаг амтан хооллоор урлаг тачаага сангэ тэгж оршоога болтоган газар дэлхий хүчээр шүрсэн зэзэгсэр самбором төвөн дэвийг наран сараар чимээ зодэлэд бурхны яран царин өргснөр асара ариун орны хамаган Эдэг болтоган омо саван датаганда ядан гуру арна мандала хамнария аями За ингээд итгэлээ уншчихъя. Итгэлийн тайлбар хойно явах учраас энэ дээр дэлгэрэнгүй тайлбарлая да. За номынхаа 14 дугаар үзсэн. Өдөрөө зогссон тийм ээ. За 14 дугаар үзсэн. За тэгээ ер нь бол энэ одоо итгэлийн бяцлаглалын хэлбэргээд итгэл гэдэг энэ ном бол өөрөө маш их тийм анистай одоо бурхан багшийн альцсан сургаалыг 3 сая аймагт хуваадаг. Тэгээд түүнийх нь одоо анис хамгийн гол одоо санаа шим тэр анис нь бол энэ итгэл гэдэг номон дотор бол хордог аа. Тийм болохоор одоо итгэлийн хамгийн ихэлж уншдаг хамгийн юун төрөнд одоо итгэлийг үзэн судалж ойлгож 3 нэрд наавал удуулж явах хэрэгтэй. Ингэж хэлдэг. Тэгэхээр энэ их чухал юм. Бид бол маш их чухалчилж үзэх хэрэгтэй. Ялангуяа энэ бид нэр өвдөцөөс
ахуулаад бурхны шашныг уламжилж шүтэж ирсэн бүгдөө л одоо сүжиг бишрэлтэй буян номдоо хандадаг жилдээ нэг засал заваа хийлгэнэ гэж наацхан л тэгээд явд. Тэгээд энэ засал хийлгээд байгаагийн учир бурханд шүтэж биширдэг юм учир энэ бүгд яг ямар утга учиртай юм бид нар юунд мөргөөд байгаа юм гэдгийг таньж мэдэх ер нь бурхны шашин гэж юу вэ? Бурхны шашинтан гэж хэн бэ? Бурхны шашинтан хүн яах ёстой юм? Юуг үзэл судлах ёстой юм? Юунд итгэх бишрэх ёстой юм? Энэ бүгд бол энэ итгэл гэдэг юм дотор бүгд огсон. Тийм болохоор энэ их чухал шүү. Одоо манай сургуульд бол энэнийг бүр их сургуулийн хөтөлбөр дотор оруулаад 3 дугаар хөрөст одоо бүтэн нэг юм жил үзэн судалдаг юм ном. За тэгээд тийм болохоор энэ бас та бүгд цаг заваан гаргаад ингээ үзэн судалж байгаа юмыг өөр нэг зөв сэтгэлийн үүднээс энийг бас нэг үзэн судлаад ингээд нэг сонсоод авчих юм бол бурхны шашин гэдгийн талаар маш их тийм нэг тодорхой баримжаатай нэлээд иш үндэстэй тийм ойлголттой бол. За тэгээд энэ дээр үл төрүүчийн хичээл дээр болохоор энэ бурхны сургаалыг үзэн судлах юм хүн өөрийгөө боловсруулаад зөв болж гэгэрхийн тулд яах вэ гэхээр ном үзэн судлаа гэсэн. Үзэн судлахын тулд хамгийн түрүүч юм сонсох. Тэгээд сонсохын тулд бол одоо бэлэг чанартай үлдээ тийм багшийг шүтэж сонсороо. Тэгээд багшаа сонсох юм бол айдас чанар чинь яваа. Бидний тэр оюун ухааны ойлгох чадвар сэтгэл төрөх байдал нь бол бусдтай адилгүй байна шүү. Тэгээ хэрэг учирч гисэн бас их байгаамаа гэдгийг хэлсэн. За энэнийг богдсон хов гэгийн юу гэж альцсан гэхээр богдсон хов мөрийн үндэс буйны садныг шүтэг ёс хэмээх бүлгийг анханд номлосон учирч өөрт гмийн сэжвэрнийг хоригдож эрдмийн сэжимнийг төрхөөс эхлээд бүгд багшийг шүтэх эсгээс ямагт харгалзахыг айлдсан адил бидэнд нэгүүлсэнгүйгээр өдслөн зохиосон гэдгийг ойлгоорой гэж. За богдсон хов одоо Владимирийн зэрэг дээр байна. Владимирийн зэрэг бол хамгийн түрүүнд нь эхлэхээр яг тэр гол одоо утга санаа мөрийн зэрэг рүү орохдоо хамгийн ихэнд дээр нь багшийг шүтэх ёс гэдэг ихэнд нь тусгаал бүлэг гаргасан байна. Тэрнийг гэлж мөрийн үндэс гэдэг. Мөр гэдэг маань юу гэлж яана гэхээр ерөөсөн гэгэрэл хүрэх зам мөрийг гэлж. Ялангуяа оюун ухааны хөгжим дэвших үйл явцыг. Энэ бүгдийн яг гол суур үндсийнх хамгийн анхны шат гэж хүрнэ юу гэдэг. Багш буюу буйны садныг шүтэх энэ ёс байдаг юм шүү. Эндээс эхэлдэг юм шүү. За ингээд эхэлж одоо ийм бүхэлдэн бүлэг гаргаад номлосон учир шалтгаан нь юу юм бэ гэхээр багшийг шүтснээр өөрт багшийг шүтээд тэгээд ном эрдэм үзнээр тэр төдийд л одоо өөрт нэг гмийн одоо сэжвэр ингээд дарагдж яадаг гэж. Гмийн нэг миний уур уцаар байлаа гэхэд уур уцааны өчөөхөн гişгэн гэсгэн гэхдээ багшийг шүтгэл тэр алга болж байна. Тэр гмээс нэг нь дарагдж хоригдож яадаг. Нэг гм нь байхгүй болж. Эсрэгээрээ нэг эрдэм төрж яадаг. Бүгдээ л одоо бид нэг ингээд нэг уурлах хуцаарлах юм багасч байна. Уурлах хуцаарлах юм багасч байна гэдэг маань тэр нэг сэжим хоригдож байна. Нэг сэжвэр нь хоригдож байна. Тэгээд нэг юмд нөгөөжүү 50 хандаж байна л гэдэг маань нэг эрдмийн сэжим төрж байна. Тэр энэ багшийг шүтгэхэд бол ийм шүү гэж хэлж байна. Одоо нэг гимхтэл хоригдож яадаг, нэг эрдэм бол төрж яадаг юм. Наацх нь үүнээс ахуулаад. Тэгэхээр энэ багшийг шүтснээр одоо гим нүгүүд арилаад, буйны хураагаад, өөрөө хөгжих, эрдэм ном одоо сурах төгсөх тэр зүйл чинь бол багшийг шүтэх үгүй юу гэдгээс л харгалзсан гэж. Энийг ойлгуулах гээд одоо богдсон хуугийн бидэнд маш их тийм өршөөл нэгүүлсэнгүйгээр хандаж бол хамгийн ихэнд нь тэр мөрийн үндэс багшийг шүтэх
ёс гэж тусгаалan бодмөрийнхөө зэрэг ихэн дээр бол гаргасан шүү. Энэ үл их учир шалтгаантай юм аа. Яагаад тэгэхээр багшийг шүтгэх нь бол одоо тийм их адис жаналтай байх. За дээр хэлсэн зүйлээр баталгаажуулж. За тэр мэд. Тэр энийг ойлгож аваарай гэж хэлж байна. Тэр бол энэ багшийг шүтнэ гэдэг бол цаанаа их учиртай шүү. За тэр мэд буйны садныг шүтээ сонсож санаж хэрэгжүүлэх ном аль вэ хэмээн гэсэн гэж. За цог төгөлдөр их цог төгөлдөр жоо адишаа. За охор энэ насанд мэдих зүйл их бид наслахыг чүл мэдэх тул галуу бээр уснаас сүү ялгах мэд бол хэрэгтэй бүтээлийн анхааран ав хэмээсэн мэд. Тэгэхэд хотол ариуслийн ном сургаалын ерөнхий мөн чанарыг эндүүрлэгээ сайтар ойлгохын тухайд Парамана Бардика, Парамита, Матка Ямака зэрлэгийн таван бодгийн гол их сурвалжуудыг саруул ухаанаар сайтар судлах шаардлагатай гэж хэлдэг шавда айлдж. Жогож балдан адиша гэдэг бол одоо төвдөд бурхны шашныг дэлгэрүүлсэн хоёр дахь удаан дэлгэрүүлсэн юм ачтан. Бодмөрийн зэргийн их нь бол бодмөрийн зул гэдэг ном. Тэр бодмөрийн зул гэдэг номыг зохиосон ам бол энэ жогож балдан адиш. За тэгээ балдан адиш юу гэж альцсан гэхээр хүний нас гэдэг бол хорхон мэдих зүйлүүд бол хэмжээ хязгаар байхгүй. Тийм болохоор галуу ингээ уснаас сүү ялгаж авдаг шиг яг гол хэрэгтэй чухал анистай тийм номонд үзэл судлаарай. Бид нэр бүх номыг үзэл судлах бол бидний нас гарахгүй. Тэгэд ийм одоо бүр онцгойлоод ишлэл айлцсан. Тэгэхээр энэ айлцсан ишлэл нь юу гэхээр юун түрүүнд эхлээд хотол ариуслын гэж. Хотол ариуслын гэдэг маань дээр 4 үннээс сургаалдаг гэсэн. Тэрний эхний хоёр буюу зовлонгийн үнэн, зовлонгийн шалтгаан үнэн гэдэг тэр хоёр хэсгийг бол тэр хоёр болохоор ертөнцийн юмс үзэгдлийн тухай, мөн чанарын тухай гаргаж. Тэрний хотол гэж хэлж. Дараагийн хоёр буюу хорхон үнэн, бүрийн үнэн хоёр болохоор нирваны тухай, нирван буюу гэгэрлийн тухай, ариусл гэгэрл. Тэгэхээр ариусл гэдэг маань бол яг тэрний хоёр дараагийнх нь гэгэрлийн тухай хэлж. ертөнц болон гэгэрл нирваны тухай айлцсан тэр ном сургаалын ерөнхий мөн чанарыг эндүүрх мэдчих хэрэгтэй. Ерөнхий утга санааг эндүүрлүүгээ стратагаар мэдчих хэрэгтэй. Дэлхийн тулд яг хөөхөр энэ зарилгын 5 бод гэж байна. Бид нар бол чойрын 5 бод гэж хэлдэг тийм ээ. Энэ номыг бол эхлээ сайтар ойлгох нь чухал юм шиг. За зарилгын 5 бод гэхээр энэ дээр ингээд дурдсан байна. Тэр Брамана, Бардикам. За монголоор бол хаалтан дотор хийсэн байна тийм ээ. Шалгадгийн тийм тайл. Барамад гэдэг нь бэлгийн чандад хүрэх, Матка Ямака гэдэг нь төв үзэл, Авидрама гэдэг нь ил номын сан, Вина гэхээр ануу болтгол. Энэ Монгол улсын нэршил буюу одоо нийтэд бол энэ санскритаар нэг хвчлэн дуудаад байдаг. Тийм болохоор энэ дээр санскритаар бичсэн. За эхнийх нь Барамана, Бардикам буюу одоо шалгадгийн тийм тайлбар гэдэг нь юу вэ? Юмсын учир шалтгааныг одоо юмсын учир шалтгааныг нотлох ухааны үүднээс гаргасан тийм ном сургаал бол шалгадгийн тань тайлбар. Эннийг үзснээрээ хүний логик сайжирч, шалгадаг ухаан сайжирч, юмсын учир шалтгааны үүднээс яаж үзэж харах нэг ерөнхий юм логик дараалалтай ухаан суух. За Барамид гэдэг бол хамгийн одоо гол бурхан багшийн сургаалын хамгийн гол шин гэдэг хоосон чанарын тухай айлцсан сургаал. Бэлгийн чандад хүрэх. Энэ оюун ухааны одоо хамгийн чанад цаад төвшин ертөнцийн юмсын тухай ойлголт биш. Энэ бол бүр одоо тэр оюун ухааны хамгийн цаад гүн гүнзгий төвшин ялангуяа одоо хоосон чанарын ухаан гэдгийг ойлгох. Юмсын хүн чанар юу юм бэ гэдгийг таньж авах тэр зүйлээ гаргасан юм Барамид. За төв үзэл гэхээр түүнийг үзэл судлаад хоёр хязгаарт унчихгүйгээр одоо өгөөсгөх, өгүүл мөнхөд барих ийм хоёр хязгаарт унчихгүйгээр ямыг дундаж үзлээр аваж үздэг тийм ухааны энэ төв үзлийг үзэл судалснаар болдог.
Тэгэхээр энэ бурхан мэгшин сургаалын хамгийн гол хоёр шин бол бэлгийн чандад хүрхгүй буюу төв үзэл хоёр. За энэ хоёрыг үзэл судлахын гол юу ухаан логик нь шалгадгийн тэн тайлбар. За хавьдрам гэхээр түүнийх нь бүр дэлгэрэнгүй одоо нарийн ялгаа зааг ингээд хэлж өгч. За ертөнцийн юмсын зүй тогтлын тухай гаргаж өгдөг ийм ном. За вина буюу номхотгол гэхээр яг түүнийг анхааран авдаг нямлан гэж анхааран авлаа юм шүү. Энэ бүгдийг үзэн судлаад яах вэ гэхээр одоо сахил самбарыг чанга зарах хэвээр ёс суртахуунтай байх хэвээр гэдэг ийм л гаргаж өгдөг. Тэгэхээр энэ зарилгын таван бодгийг гол их сурвалж эднэр бол ерөөсөн гол их сурвалж. Одоо ганжуур тэргүүтэй номноос эндээс хамгийн гол утга санааг ингээд нэрийгдүү аваад тэгээд энэ зарилгын таван бодгийг чойрын таван бодгийг гаргасан. Тэгэхээр энэнийг эхлээд үзэж судлах хэрэгтэй. Сарвал ухаанаар үзээрэй. Ухааны мөрөөр одоо үзэж судалж ойлгох хэрэгтэй. За тэгээ энэнийг үзэж судлаад ойлгочих юм бол бурхан мэгшин сургаал гэж юу юм гэдгийг мэдэж. Тэгэхээр энэ бол бурхан мэгшин сургаал гэдэг бол зөвхөн нэг тийм залбирал, төдий, зам үйл төдий зүйл биш ээ. Энэ шинжлэх ухааны бүхэл бүтэн бүтээл маш нарийн судалдаг ийм одоо ухаан. Учир шалтгаан логик нь хүртэл байж, арга зүйн байж, тэгээд наривчлан одоо сан яг тэр утга санааг нь гаргасан ном сургаал. За энэ бүгдийг үзэж судлаарай гэж. За түүнээс тэр төдий толгой хэрэглэгүй бодмирийн зэргийн утга адил оноо мэдхийн үднээс урд судалсан ухах түүнийг анхааран авахын зан. Энэ нь мөрийн эрхэм, энэ нь мөрийн гишүүн, энэ нь мөрийн дотгорыг арилгах, энэ нь мөрийн дэгжлэг юм хэмээн анхааран авалгыг чухалчлан магталж мэдхээс бус гих зүйл өсний төдий иж байхгүй гэдгийг ойлгож чадвал сэтгэлд овц төрхөн тэр шүү гэж. За энэ номыг үзэж судлаад ирэхээр яг бодмирийн зэрэг шиг гурван дөрлөгтний мөрийн зэрэг ингээд бид нэр гэгэрэл тогтолдог ийм ном юм байна гэдгийг онж мэдэж чадна. За ингээд судлаад ирэхээр яг анхааран авах гэдэг юм бол энэ ганжуур тэргүүтэй хязгааргүй олон сургаал ном чинь одоо ямар утга учиртай юм гэхээр бүгдөө хэрэггүй биш, бүгдөө хэрэгтэй зүйл байна. Зарим нь бол яг мөрийн гол одоо ухагдах юм. Гол үзэж судлах хэвээр ном сургаал. Зарим нь бол түүнийх нь гишүүн салбар ухагдах юм. Зарим нь болохоор тэнд буруу ойлголт байвал тэрнийг арилгаж өгдөг, дурыг арилгаж өгдөг ийм зүйлийг нь гаргаж өгсөн. Зарим нэг хэсэг нь бол одоо бясалгалын тухай. Дэгжлэг гэдэг маань бол одоо бясалгалын ингээд оюухан төрж байгаа тэр зэрэмж бясалгалын эрдэм нэмхийг ийм юм байна гэдгийг яг анхааран авч мэдээ. Тэгээд бүгдөө энэ хэрэггүй зүйл гэж юусаа байхгүй. Одоо бид нэр зарим бодмирийн зэрэг дээр үнийг тодорхой гаргадаг ш. Жадам сумдуйг аль содрог байж байдаг. Тэр бол айлд одоо жилийн засварлалд уншуулдаг юм. Үзэл судалдаг ном чинь бодмирийн зэрэг энэ чойрын даван байдаг ийм ном шүү гэх. Ингэж битгий ойлгоорой гэж. Энэ бол одоо ерөөсөн номынхаа утга чанарыг ойлгох юм шиг. Жадам ч гэсэн л хоосон чанарын тухай сургаал. Алтан гэрэл ч гэсэн л унал миллиграммын сургаал. Тэгэхээр энэнийг бид нэр яг үзэл судлаад ойлгож чадахгүй болохоор ингэж ойлгож болохгүй шүү гэж бүгдөө гэгэрэл тухай сургаал гал. Тэгээд зарим нэг хэсэг нь бол голж барилдлага, зарим нь салбар тухлуур ухтхан юм шүү гэдгийг гаргаж өгсөн болохоор гэдэг үдийг бол одоо ингээд бүгдөө хэрэгтэй шүү гэж хэлж. За ингээд анхааран авч магадaltaж мэдэх хэрэгтэй, ингэж ойлгох хэрэгтэй. Тэрнээс бол одоо тэр бурхан мэгшин сургаалд бол ингээд орхичих зүйл бол өсний ширхэг төдийч байхгүй гэж хэлж. За энэнийг л ойлгож авах юм бол бид нэр сэтгэлд нэг өвдөс төрж байна гэж хэлнэ. Дотоод сэтгэлд нэг зөв ойлголт төрж. Энийг л өвдөс гэж хэлнэ. Тэгэхээр өвдөс гэдэг бол шал өөр зүйл биш. Ерөөсөн зөв ойлголт, зөв оюун ухааны нэг ингээд ирэмб дараал сэтгэлд нэг тийм бодол ингээд хүчтэй төрж яваа. Тэр ухааныг үл хэлэх. За ялангуяа сонсох санах хоёрыг хослон барилдуулахын ирэхээр хослон барилдуулсны ирэхээр анхааран авахд онцгой самбаатай болно гэж. Яг энэ дараалалаар ингээд яваад ирэнгүүт сонссон зүйлээ санаж мэдрэх. Тэгээд түүнийг тэр хоёрыг барилдуулаад яг нэг анхааран аваад амьдрал дээр хэрэгжүүлэхдээ маш их самбаатай болж ирнэ шүү гэж.
За бас цанид чойрын ном судалснаар Бодмирын зэргийг ойлгох ухаарлал авч чадахгүй. Мөн Бодмирын зэргийг үзснээр чойрын ном ойлгох тусгун мэт үзэгдвэл ном хийгээд бодгол хоёр зэрэг эсрэгдсэн харшилдах учир маш их гин морхогдаа гэж хэлж. За чойрын ном үзчихэд чойрын ном үзэл судалж чаа тэгээ Бодмирын зэргийг ойлгох хэмжээний ийм ухаарлал авч чадахгүй. Мөн Бодмирын зэргийг судалчаад чойрын номыг үзэх тийм ухаан нэг авч чадахгүй бол за би одоо Бодмирын зэрэг үзсэн одоо эргээд чойрын ном л үзэх ёстой юм байна гэдэг ийм бодол төрөх юм бол гэж. Агуу чойрын ном үзэл судалж байгаа үзэл судалсан гэрнэ би Бодмирын зэрэг үзээгүй. Тэр одоо Бодмирын зэргийг үзэл судлах ёстой юм байна. Гэт нэг иймэрхүү одоо Бодмирын зэргийг үзэл судалж чад чойрын ухааны ойлголтыг авч чадахгүй. Чойрынхаа номыг үзчихээд Бодмирын зэргийн одоо ухааныг авч чадахгүй. Иймэрхүү эргэлзээ төрөх юм бол энэ чинь ном бодгол хоёр гэж хэлж байгаа. Ингээд эсрэгцэн. Ийм одоо зарим багш нар бол номон дээр бол ч байдаг багш нар ч алдчих. Ингээд ингээд багш нар бол үрдсэн юм шиг. Үзэл судалж байгаа ном чирээсэн сэтгэл тогтчих. Тэгэхээр ном бодгол хоёр гашлна гэдэг нь эсрэгцэн гэдэг маань тэр үзэл судалж байгаа ном сэтгэл шингэхгүй байна. Түүний хавдаг учрыг зөв ойлгохгүй байна гэсэн утга санаа хэлж. Тэгэхээр ийм байдал үүсгэх юм бол энэ маш их гэмтэй. Яг номынхаа үндсийг хөөж ойлгож чадахгүй, буруу ойлголт авна. Нөгөө одоо бүрэн үз тухаарч чадахгүй гэж. Гэтэ аль алины нь зөвхөн Бодмирын зэрэг үзэл одоо чойрын ном хүмүүстээ ойлгочих юм байна гэсэн зүйл нь биш. Бодмирын зэрэгч үзэл судлах хэрэгтэй, чойрынхаа номыг үзэл судлах хэрэгтэй. Гэхдээ л энэ хоёр хоёулаа яг эцсийн дүнд хүний гэгэрүүлэх тухай сургаал юм шиг гэдгийг л ойлгож авах юм шиг. За энэ үл сайтар ойлгоогүй шин, сонсоогүй шинж гэдгийг үнэхээр ойлгож буйны чуулганы хураан хилэнцгийн нэмгэл багш буйны савныг онцгой уншигдах шандаарай. За ийм буруу ойлголт төрөд байгаа чинь юу вэ гэхээр сайтар сонсоогүй шинж. Сонсоогүй гэдэг нь үзэл судлаагүй гэсэн. Энийг ойлгоорой. Тэгээд буйны чуулганыг үз хураах хэрэгтэй. Энэ ном үзэл судлахад бас буян их харгалздаг байна. Хилэнцэгтэй бол одоо ном үзэх хүсэл төрдгөө, номон дуугүй, тэрнээс бүр цугтаадаг гэж. Тэгэхээр энэ буйны чуулганыг хураагаар хилэнцгийг нэмгэл багш буйны савныг бүр онцгой чухалчилж өгөхөд бол шандаарай гэж. За тэр мэд сонсож санахаар нотолж буулгасан мэдлэгээ өнөө маргаашийн айланд өнгөрөөлгүй эдүүгээ өөрөө бүтээж хэрэгжүүлнэ гэсэн хатуу шийдвэртэй байгаа. Сонсоод авчихсан. Түүнийгаа санаж утгыг ингээ ойлгоод авчихсан. Яг л ийм л юм байна гэж ноцтой болгоод авсан нэг ийм мэдлэгээ. Зүгээр нэг өнөө маргааш ингээ цаг хугацаа өнгөрөөд битгий өнгөрөөгөө гэж. Нэг цаг нөхцөөд. Нэг итгэл уншихтаа тийм, нэг ном уншихтаа тийм гэж битгий. Бүр анхааран өөрөө хэрэгжүүл. Би яг нэг өстө баттай хэрэгжүүлж өгдөг. Анхаарч авна гэсэн ийм хатуу шийдвэртэй бай гэж. За жухан мөнийг хэрэгжүүлэхэд юун түрүүн бодийн сэтгэл, хоосон чанарыг үзэх үзэл, онох үзэл, үүсгдэг өгцгийн зэрэгэмж зүн бэлэг, эрд тавилгаан тэргүүдийн гүн гүнзгий маш гайхамшиг болсон ухаг тухуунуудад шүлсэн өсчүүлэлгүй доод үнсээс нь эхэлж 90 дараалалаар оюунаа судалж сэтгэлээ засах хэрэгтэй шүү. За энэ номыг үзэл судлаа хэрэгжүүлээ гэж хэлэн бүдэл. Юун түрүүнд л бодийн сэтгэл, бод сэтгэл гээл өгөөл яриад бод сэтгэл бясалгал гэнэ. Агуу хоосон чанарыг унах тухай хоосон чанар гэж яриад явчихсан. Агуу нөөсгөл энергийн бясалгал нууц таны ном гэж явчихсан. Агуу одоо зэмбэлэгтэй далдыг хардаг болно, ирээдүйг хардаг болно. Агуу би тийм хийж чаддгүй одоо газар давчлан нэ тэр юм гэж. Ийм юмнууд, ийм гүн гүнзгий маш гайхамшиг болсон ийм хугтхуунууд сүршээ өсчүүлээд идэг маань номоо үзэл судлаагүй байж тэгээд тэглүү битгий шүлэнгтэй яваад байна. Юмыг доороос нь үндснээс нь ингээ 90 дараалалтай эхэлж судал. Энэ маш чухал шүү гэж. Тэгээ хамгийн гол нь сэтгэл засах. За чингэхийн тулд гэж. Ингээ сэтгэлээ засахын тулд бидний буйны хүч дорой гэмт явдлын хилэн сомлыг хүнд тул
эдгээрийг судалж ариусгах гүн арга хэрэгтэй байна. За яг ингээ үзээ судлаа гэхээр бидний буян гэж өчүүхэн дараа. За нөгөө гимт явдал гэдэг нь даад давгш маш их хүн. Ийм болохоор эднэрийг ариусгах тийм арга бидэнд хэрэгтэй байна. Гүн гүнзгий арга. За тэр нь юу вэ гэхээр багш дээдсүүд өдөртгөл дөрвөн их хөтөлбөрийн үүднээс буйны хурааж хилэнцгийг ариусгах луга барилдуулан зохиосон энэ хөтөлбөр юм. Энэ өдөртгөл дөрвөн их хөтөлбөр юм аач. За яг энэнийг л одоо харгалзуулж үзээ багш дээдсүүд ямар зүйл гаргасан бэ гэхээр энэ өдөртгөл дөрвөн их хөтөлбөрийг зохиосон байна. Энэ үйл яадаг юм гэхээр нэгдүгээр буйны хураана. Буйны чуулганыг асрах. Хоёрдугаар хилэнцгийг ариусгах. За энэ одоо хамгийн гол Айнстайн юм бол энэ хөтөлбөр юм шиг. За энэ бол чухал үнцэнтэй анхааран амлал болно гэж байна. Энэ өдөртгөл дөрвөн хөтөлбөр бол хамгийн чухал хэрэгтэй юм анхааран амлал шүү. За ингээд дөрвөн их хөтөлбөрийг яагаад номлох болсон, яагаад хөтлөх гээд судлах гээд байгаа юм энэ байна. Одоо товчхон хэлэх юм бол бид нар бол тэр номыг үзэж судлах хэрэгтэй байх. Үзэж судлахын тулд чойрын 5 минут хамгийн чухал байх. Бодмөрийн зэрэг тэр. Тэгээ энийг үзэж судлахдаа юуг бол одоо тэр дээд хоосон чанар манаар аль тийм юм яриад ингээд төвчгнөд явахаас илүү. Өөр доороос нь үндэснээс нь одоо бид нар эхлээл сургууль дарахтаа хаавсаг заалгаад эхэлдэг шүү дээ. Яг тэрэн шиг үзэж судлаа. Тэр нь үл энэ бурхны намыг үзэж судлаад ингээд сэтгэлээ судлана гэдэг бол хүүхэд сургуульд ороод бичиж уншиж бичиж сурахтай л адил. Яг л нэг тийм л чухал зүйл. За тэгээд ингээд үзэж судлах гэхээр бидний нүгэл их учраас ном үзэх гэхээр дурн хурд. За яг хойшин тавьчих юм ааш бол одоо ийм ажилтаа тийм ажилтаа. Тэгээд буян баг болохоор янз бүрийн бацсаад. Тэгэхээр энэ буйны хурааж нүглийг ариусгах арга хэрэгтэй байна. Энэ арга нь юу юм бэ гэхээр бид нар ном үзэх гэхээр бидний сэтгэл ингээд нэг нүд юм халахалж байгаа юм шиг нөгөө нүгэл хилэн сахалгалж байгаа юм. Энгийн нэрээ. Тэгэхээр тэрнийг ариусгах арга бол энэ өдөртгөл дөрвөн их хөтөлбөр буюу өмшин дөрвөн хөтөлбөр. За энэ бол их чухал анцтай шүү гэж хэлж байна. За дөрвөн их хөтөлбөрөөс анх дугаар дөрвөн ном байгаа тийм ээ. Итгэлийн бяцлаглалын хөтөлбөр, ганцаар садын бяцлаглалын хөтөлбөр, мандлын бяцлаглалын хөтөлбөр, шиг үзлийн бяцлаглалын хөтөлбөр. А энэс хамгийн анх дугаар том нь итгэлийн хөтөлбөр. За аврал удуулах бяцлаглалын зэргийг номлоно гэж хэлж байгаа. Энэ бол итгэлийн хөтөлбөр гэж хэлж байгаа. За аврал удуулахыг нэгэн тэргүүн хөтлөхийн хэрэг юу гэвэл ер нь бурхны шашинтан болохын тулд номлосон үгтүүдийг болохгүй. Хэрэг ялгамжтай нэг шүтэх хэрэгтэй. Тэр нь аль хэмээн байсан гэж. За ингээд авралыг итгэлийн бяцлаглалын хөтөлбөрээр ингээд ихэнд номлож байгаа ямар хэрэгтэй юм бэ? Одоо бид нэр бурхны шашинтан гэлдэг. Та ямар шашин шүтэх вэ гэхээр буддист. За яагаад бурхны шашныг шүтэж байгаа гэхээр дуучраа сайн мэд. Баав ижил шүтдэг юм. Одоо манай тийм бурхан байдаг. Тэгэхээр би шүтдэг. Өөр нэг жил дайцлал гэдэг. Тэгэхээр би бурхны шашныг шүтдэг байна. За энэ нэрээр зөвхөн ийм нэг нэр төдийг болохгүй гэж хэлж байна. Ялгамжтай онцгой түүнийхэн бүр утга учирыг мэдээд тэгээд чимхүү шүтэг бишрэлтэй байх хэрэгтэй. За энэ нь яагаад тэгж байгаа юм бэ гэхээр одоо Нагаржунагийг айлдаж байна. Нагаржуна бол одоо бурхан багшаас 400 жилийн дараа мэдээлж энэ бурхны шашныг дахин дэлгэрүүлсэн энэ тхихийн соёнгийн гэрүүлэгч. За эхлээд ертөнцийн юмсыг сайтар тань түүнээс гэгэрэл тэмүүлэх санаа төрнө. За эхлээд яагаад тэгж байгаа юм бэ гэхээр эхлээд үнэ ертөнцийн юмс үзүүлэлт сайтар таньж мэдээрэй. Тэгээ энэнийг сайн танаад утга учирыг ойлгоод мөн чанарыг мэдээд ирэх юм бол аанда би гэгэрий гэдэг тийм хүсэл төрнө. Тэгээд тэр гэгэрлийн зам мөр яваад хойтмас гэж юу юм гэгэрэл гэж юу юм бэ гэдэг ийм санаа төрнө гэж хэлж байна. Ийм дараалал төрнө шүү. За тэгээ бидний тус чухалчлах тууны гол нь гэж хэлж байна. Бидний яг хамгийн эцсийн дөрөв тус чухалчлах туун гэж байна шүү дээ. Бидний чухалчлаа зориод байгаа зүйл. Хамгийн хуулийн зорилго юу юм бэ гэхээр төгс гэгэрлийн л бол.
бид нар яг юу зориод байгаа вэ? Төгсөл гэгээр гэдэг. За түүнийг олохын тулд тэр гэгээрлийг олохын тулд орчлонгийн бүхий зүйлсийг улдсан асах гал нурам мэт ойлгож магадгархан үйлслээр өдөөгдсөн нирваныг тус чухалчлах зөв оюуныг үүсгэх хэрэгтэй. За түүнийг олохын тулд яах юм гэхээр эхлээд энэ ертөнцийнхөө юмсыг таньж мэдэх. ертөнцийн юмсыг ингээд үзэл судлаад ирэхээр зүгээр энэ ертөнцийн юмс гэдэг чинь ингээд улдсан асаж байгаа гал шиг л тийм л зовлонтой зүйл шүү. Бие биенийгаа мартдаг одоо сая явъя гэхээр янз бүрийн атаачтай ихтэй зовлон зүдвэрэхтэй жаргах хувь ерөн тун хомс ийм л одоо ертөнц гэдэг чинь зүгээр юм дөрүлдсөн гасж байгаа гал ном шиг юм шүү. За ингэж ойлгоод ирэхээр би ер нь ертөнцөөс жоохон хэтлээ гэдэг юм магадгархан сэтгэл байна. Магадгархан сэтгэл гэдэг бол энэ ертөнцөөс уйсаа би ерөөсө гэгэрлийн төлөө л явъя гэдэг ийм сэтгэл төрхийг л уйслаа. За ингээд гэгэрлийн төлөө магадгархан одоо уйслаар бол тэр нирван гэдэг маань гэгэрл гэж. Гэгэрий л гэсэн тийм л одоо тэрнийг хамгийн тусцаа хажуул гэж чухалчилж. За ийм оюуныг үүсгэх. Энэ оюун ихлийг төрөх хэрэгтэй. За чингэхэд ил төндрийн чөлөө учрал бүрдсэн энэ биеийг олоход бэрх атлаа маш хэврэг хүн хялбар хүн цагт зул мэт мөхгүй дахин төрөл авах хэрэгтэй тэргүүдэн баг төрлөختний санаа бодлыг санах шаардлагатай гэж. За энэ дээр жоохон тайлбар хэрэгтэй. Тийм болохоор дараагийн хичээл дээр үргэлжлүүлж тайлбар ингээд өнөөдрийн одоо өндөрлөе. За тэгээд бас зарим номын нөхдөс маань санал ирсэн. Энийхэн дараагаар итгэлийг одоо уншижээ яа өндөр хамтдаа. Ажил үсээ даатгаад ингээд итгэлийнхаа ном уншижээ гэсэн. Одоо бүгд итгэлээ уншиж 63 дугаар хуудасаа гаргана. За ингээд итгэлийн ном нэг 5 минут. Итгэлээ уншаа тэгээд бас хэмрийн сан уншаа. Ер нь бол бас энэ нөгөө ном үзэл судлахад буюу ном их хийх хэрэгтэй байдаг л да. Тэгээд ам хүмүүс өдөр тутам ажиллахтаа байдаг. Тийм болохоор өдөр тутамдаа бас би ном уншиж байгаа та бүхэн бас өөрсдөө бод зөвжөөрөл болно. Ингээд энэ хичээлийнхэн дараагаар үргэлжлүүлээд өдөр тутмынхаа уншлагыг уншиж ялангуяа жигжээд зоо гомблон чойж өдрүүдээс ахусны аншиг магтаалууд тэгээд ламын сэржим за цаанаан дарих бас хандж идрэгээд одоо тэр хандтагийн сууд байлан өрөх. За ийм номнуудыг бол ингээд өдөр тутамдаа уншиж байгаа. Тэгэхээр та бүхэн сайн бас бодож залбираа. Тэгээ энэ өөрөө энэ номыг үзэж судалж байгаа засал болно доо. Энэ чинь өөрөө маш том засал гүрэм даатгал болдог. Тэгэхээр эндээ л одоо бид нэр ингээд энийг үзэж судалж байгаа бид өөрсдөө заслаа хийгээл. За тэгээд 63 дугаар хуудас. Их болсон 6 зүйл хамаг амтан амраа маглан байгаа сайн дэлхийд дахин гарахад байгаа өвчин болон төрөн амиглаасаа гэж бодоод тэгээ хамаг амтны бодоод энэ номыг сайхан уншиж бүгд. Бурхан ном ховрын чуулган бади бүртэлбибэр этгэмэн миний өвлөг дэргүүдэн улсан бойнаар магадан хидосан гэгэрэг болтуга бурхан ном ховрын чуулган бади бүртэлбибэр этгэмэн миний өвлөг дэргүүдэн улсан бойнаар магадан хидосан гэгэрэг болтуга бурхан ном ховрын чуулган бади бүртэлбибэр этгэмэн миний өвлөг дэргүүдэн улсан бойнаар магадан хидосан гэгэрэг болтуга. За одоо төв дээр уншаа та бүхэн сайхан сүжиглэн залбираарай. Төв дээр мэддэг дагаад уншиж болно. Чөжөдө замжэд шанжавадан жэжэвазон яндандраган чөдрөжэдэ баландан
За ингээд итгэл уншихад бол одоо олон янзын тус ирдэн байдаг. 8 Құран болоод 8 тус ирдэн хойд номон дээр гарна. За та бүхэндээ бас нэг зүйл хэлье. Ирэх нэгд өдрийн хичээл би нэг ажилтаа байгаа болохоор нэгд өдрийн хичээлээ маргааш орё гэж бодож байна. Маргааш 9 цагаас энэ хичээлээр үргэлжлүүлье. Нэгдгийн хичээлийн маргааш орё. За сайхан амраа. Та бүхэнд амжилт хүсье.